Wall Street бид нартай хамтраа ажиллаж байгаа гэдэг та бүгд бол дуулсан баг. Хөөсгэй таврын нэг тавтай дэ. Сайн байна уу та? За. За тань цаа. Би та чад би давхар байгаа юм шүү дээ, тий? Намхаа. За. Энийг ер нь өөрөө л гэж одоо. Тий шүү. Олноо. Олол таньсан баг, тий? Одоо л юу гэдэг юм. Үүрээ ихч ихлээр надад болохоор нөө нэг бүр таны нөө залуугийн юу л үлдчихэд байна л да. Үүрээ ихчээ гэхээр нөө тухайд айстоптоо тий тад хэд ч одоо хідэн настай байсан юм бай айстоптоо тэр ойлгох хэрэггүй хайр тэг энэ миний хайр гэж дунуудыг дуулж хаад. Ерөнхийдөө нэг дүнгийн 20 морьтой юм уу? Аа за за за. Яг л над шиг байсан юм шүү дээ. Тий шүү дээ. Тий. Би ч одоо 20-той. За та өдрийн ол идэх гээд хүрээд ирсэнд манай студиг зориод ирсэнд баярлалаа. Тэгээ би давхар байгаа мөртлөөсөө бас ийм гоё сэтгэл гаргаад ирсэнд баярлалаа. Таныг би бас сайн мэдээгүй байж нэг талтаа. Нөгөө талдаа бол манай энэ өдрийн хоол эдэнгээ ярилцдаг нэвтрүүлгийн гол санаа нь бол зүгээр л ийм халуун дотно хүн болгоно л өдрийн хоол иддэг ажил хэрэгч бай. Зүгээр амраад явж исэн ч бай өдөр бол зайлшгүй хоол иддэг шүү дээ. Энэ үеэрээ бол гоё ингээд хөнгөн ярилцаад ингээд явъя гэдэг тийм зорилготой. А яг зүгээр тодорхой хэмжээнд бол мэдээж зочдоо бид судалдаг. Гэтэ та бид хоёр бол амьдрал дээр анх удаа уулзсаж байгаа та яг адилхан боддоор тэнд лайв явж байгаа. Тэгэл гоё танилцал тэгэл явна да. За. Үр цаг хэвчтэй гоё танилцаад юу хийж гэн те ер нь ямар мэрэгжлийн үе ер нь хувийн талаас нь гоё ярих гэсэн ийм зорилготой юм шиг. Тэ та судлаа гоё танд тухтай байна уу? Зүгээр зүгээр. За. Надад бол зүгээр л. Аха. Тэгэд хоёлаа нөгөө нэг хоол идэх учраас энэ чихвчээ зөөхгүй. Тэгэд Мике яг энэ хавьд нь байрчээ. Тэгэд жоохон тод ярахгүй бол дуу нь арай бага байгаад гэж магтдаг баг. За. За. Үрэгч сүүлийн үед юу хийж байна? Тэ. Аха. За миний хувьд гэх юм бол уран бүтээл хийж байна уу? Тэ. Одоо ерөнхийдөө нэг 2 жилийн өмнөөс эхлээл. Аха. Уран бүтээлд орсон явж байгаа. Тэгэд сая өнгөрсөн анд бол өөр хамгийн анхны би даасан тоглолтыг хийсэн байгаа. Тэгээд тэрнээсээ ерөөхдөө жоохон амралтын маягтай намжмал ээж жаад тэгээд сая 2 оны өмнө нэг шинэ дуу клипик гаргасан тийм шинэ дууга цацсан гэсэн үгтэй. Одоо ингээд таныг хараад байхад ер нь яг энэ залуугийнхаа төрхөөрөө та ч мага хөтлөө юу нас яваагүй юм шиг л яг л насандаа гаццсан юм шиг харагдаж байна. Та өнөөдөр бас маш гоё харагдаж байна. Баярлаа. Тийм. Та ер нь ямар мэрэгчлээ хүн юм бэ? Би ерөөсөн 10 дугаар ангид төгсөөл. Тэгээл соёл урлагийн их сургуулийн эстрад дуулач анги гэдэг. Аа, зөв. Тэсэн тэнд яг конкурс өгөл тэнцэд орж исэн. Аа. Тэг ер нь бол яг дуучин мэрэгчлээ. Тэгээл одоо үдийн сүдийн хүртэл мэрэгчлээ үнэнчээр явж байгаа. Зүгээр жирийн нэг эмэгтэй дуучин эмэгтэй. Аа. Тэгэд бидэд одоо бидэд гинэ сонсогч бид чинь тий. Анх олол хит олол яг нөгөө нэг дуу надараа гараад ирсэнээс хойш нэг хэсэг та нэг чимээг болсон. Санагдаад байгаа. Аа. Тэр оронд гадагшаа матагшаа юусан юу болсон бэ? Ягаад зөвхөн Монголд л байсан? За, тэр оронд юу хийж ив? Ягаад таг болчихоо? Яг ерөнхийдөө хүмүүс асуудаг л да. Аа. Нөгөө гинт ингээл дуугаа дуулж ирсэн алуу болчихсон юм мэдээж хэрэг асуу шүү дээ, тэ. Хамгийн нэгдүгээрт нь гэдэг юм бол бас гэр бүл. Аа, за. Би ч юм бас эмэгтэй хүн болсон байна. Айлын гэрээ эзэгтэй болсон байна, тэ. Хүүхдүүдтэй болсон. Тэгээд одоо яг үнийг хэлэхэд бол хүүхдүүдийг харах гэх юм одоо юу гэдэг ингээл нэг ачаалл бол яг амар их штэ хүмүүс яхаа ингээд амар түртггүйгээр хүүхдүүдэд харддаг штэ. Миний хувьд бол яалцчгүй төрхөндөө одоо яг уран бүтээлээ жоохон завсарлаад хүүхдүүдийг харах арай амьдрал руугаа илүү анхаарч байгаа юм тийм тийм шаардлага байсан. Тэгээд мэдээж эрэг 2 дугаарт нь гэдэг юм бол нугаа тахан байхгүй мөнгө санхүү те одоо тэр уран бүтээл хийгээд дуулаад ингээ явна гэдэг чинь зүгээр л одоо юу гэдэг нэг тэнгэрээс мөнгө бууж ирээл би дуулаад яваад байгаа биш шээ. Бас өөрөө мэдээж хэрэг хөдөлмөрлөн. Яаж. Тийм тэгээд тасралтгүйгээр одоо уран бүтээл дуу гоё одоо яг хүмүүсийн сэтгэл зүрхэнд хөнгөрсөн те гоё уран бүтээлүүд хийхин тулд бас жоохон пауз хэрэгтэй гэдэг юм болов уу гэж бодд тийм аа. Тэгэхгүй бол яг ингээл нөгөө хит
дагнаал ингээл дуулаал дуунууд дуулаад ингээд явахаар яг нэг ингээд юм а тавтаад ингээд яваад байгаа юм шиг тий гоё шинэлэг монотон болчих гэж байна тий тий тэгэхээр бас жоохон нэг тодорхой хэмжээний яг тэр тал бас хүчин зүйлүүд байсан баг хэрэгтэй өөрөө өөртөө жоохон анализ хийх юм ад тий ер нь зөвхөн уулгаас ч гадна зөв хүн жис амьдрал дээр тийм шүү дээ тий одоо жишээлбэл за намхад орч гэд би жишээлбэл нэг компанид нэг газар ингээд нэлээд олон жил ажиллажлаа гэж бодъё л та тий. Тэнгүүт нэг ер нь нэг жоохон паусалчаад за би ч ер нь юм лээ. Цаашдаа юу зориод байгаа юм лээ. Эргэн тойронд намайг хин үрэлж чинь миний хайртай хүмүүс юу юм тий гэдэг ч юм ингээл бодох хөстэй байт юм шиг аа. Тий одоо нөгөө бидтрийн зүгээр яг энгийн хиллэгээр бол аяр сонгод орохгүй байна гэж хэлдэг шүү дээ. Тэрнтэй л яг ижлэх юм багхгүй юм. Мэдээж хэрэг хүн чинь нөгөө нэг өөрийнхөө дуртай мэрэгжэлтэй яг нөгөө хүсэл эрмэлзэл бүхэл юм аа яг ингээл зориулж иж тэр гоё уран бүтээл ч юм уу тий. Тухайн хүний одоо яг гоё ид одоо юу гэдэг хүсэл нь гарах бахал та яг юу дуулах гэдэг аа тий. Тэгэхээр бас нэг жоохон хэсэг жоохон унтртив болов гэж ойлгот шүү дээ би. Ааха. Тэгээ жоохон ингээд нэг юм залхна гэж арай хэлж болохгүй тэрийг одоо юу гэж тайлбарламаар юм те ааа зүр сэргэлт аммаар гэдэг юм тий яг үнэн тий тэгээ ялангуяа дуу хуур гэдэг бол нэг юм юу байх хэвээр шүү дээ бүр нэг юм ирч хүч те дотроос юм гарч явах хэвээр шүү дээ тэгэхгүй нөгөө нэг өөрө дотроос одоо яд бас ядарна гэж хэлэх нь зөв ч юм уу буруу ч юм уу ямар ч нэг юм жоох нэг юм юу вэ шүү дээ жоох амралт хэрэгтэй жоох унаад эхэлж гэнэ гэсэн үг шүү дээ тий яг үнэн Тэнийс шуурлагтай мэдээж яг хайртай. Тэгэл хүүхэд байхасаа дуулсан тэр энэ мэдрэгшлийг сонгоод мэдээж хэрэг бас сургууль соёлын төгсөл тий дуулаад явж л байгаа юм чинь. Тэгээ нэг хэсэггүй хугацаанд бол ялцчихгүй завсарлаа авсан. За та өдрийн хоол идсэн байгаа юу? Идээгүй. За тэгвэл гоё өдрийн хоол дайлнаа юу? Манай хоол маань бэлэн бол продюсерын хоол аваа. Тэгэд бид нартаа Wall Street гэтэ плюс гэ таврын нэг давхарт байдаг ресторан хамтран ажиллаж байгаа. Аа за. Тэгээ тэд нэ бас нэгдүгээр кук хүдрээгээ залуу биднэрт хоол хийгээд байгаа сургалтайсан. Тэ. Манай хүдрээ минь өчтөр ирээгүй. Тэгтээ өнөөдөр ирсэн байна уугүй хараа. Аа хоолоо бас танилцуулаад ингээд өгдөг. Ямар хоол агааг ин бич мэдэхгүй. Тэ. Аа тэгэд үрэгч та юу юм уу? Аа одоо хит хүүхд нь юм бэ? Одоо миний дөрөвт алдарт тийм шүү дээ алдарт их болж байгаа юм шүү дээ алдарт их юм хэдгээр одон байдаг лээ дөрөв хүчин 2 байдаг багш 2 байдаг ах тийм за буруу ярьсан байх үү тийм харин тийм 3 юм уу 2 ч юм уу тийм нэгээр одон биш байдаг баха тийм тэр нь бас ямарсан алдарт их одон авдаг дөрөв хүчин тийм ерөнхийдөө сүүлийн үед бол манай эмгтээчүүд тийм бүсгүүчүүд маш олноор ер нь төрөөд байгаа юм шүү Уг нь бол сая бол амар гоё нэг наадмын өмн тэ зөндөө өмс гоё тий одоо авсан шүү залуу тий залуу гэр бүлүүд залуу ээжүүд зөндөө байлаа шүү тий тий гоё тий та ч гэсэн төлөөлөл нь болоод залуу ээж дүүрт хөөхтэй тий а хамгийн том нь одоо хэдтэй хөөхтэй вэ манай том чинь хүү гэдэг юм а за одоо 15 нас үржээ хипхоп уу гүүршээ дүүр Ерөнхийдөө одоо тэгэл сүүлийн хүүхдүүд ч яг сонсдог тэгэл чиглэл нь амар өөр болсон тий. Сонирхдаг юм нь шал өөр болсон. Ер нь бүх талын урсгалыг ер нь сонсоод мэдэрдэг юм мэдрэмжтэй болсон юм шиг. Гэхдээ мэдээж нэг нь наривчлаа сонсч байгаа л та. Гэхдээ би нэг хүүхдүүдийн амар орон зайр нь амар халтдгүй ма. Нэг амар нарийн шумбаж орж нэх яадаг шүү дээ. Таны орон зайд ээж аав нь халтжсэн юм уу? Тэгээд тухайн цаг үед ч юм бол тэгээд ээж аамаа хориглон штэ. Цаалан тэгээд тийм ойлгохгүй. Аа. Зүгээр одоо яг тухайн үед нэг pop туу ч юм уу тийм юм биш. Минийх чи шал өөр дандаа нөгөө ирчүүдтэй хамтарч нөгөө дуулдаг яг тийм мурсал ийс учраас манай ээж л амар намайг бол хориглдог байсан. Аа. Тийм. Тэгэл яг сүйд нь ойлгож байгаа хэрэг. Аа энэ хүүхд чи ийм хийгээ яваад гэдэг юм эсэ биш тэгэл. А та тухайд хамгийн анхны уран яг хамтарсан тэгээд хит болсон уран бүтээл нь би яг алиг нь гэдэг нь тэр үеийн хүн биш бол тэгээд сайн мэдгүй. Энэ миний хайр уу, ойлгох хэрэггүй хайр уу? Яг I stop та гэдэг нь. I stop та гэвэл би ч I stop та сүулт дуулсан шүү дээ. Хөөхд үл тэрнээс өмнө бас. Тий, хамгийн анх болохоор
Одоо энийг бол өлүг болтлоо л ярьж ин да. Тэгээ сарна цэцэг гэдэг дуу байгаа. Аа за. Хит аврагсад гэдэг хамтлагтай хамгийн анх. Хит аврагсад. Тий. Аха. Дуулж та хүмүүст өөрийг бас таниулсан бэ дээ. Аа за за за. Тий. Юу н айс топ-ийнхэнтэй яаж яваад хамтрахаар болж исэн бэ? Аа. Тухайн үед чи ерөөсөө л юм байсан. Амар олон тэмцээн цохогддаг байсан. Амар олон нэг шоу. Аа. Болдог байсан баггүй энэ тэнд. Аха. Тэрэн дээр бүгдээрээ ингээл танилцдаг тайзны хардлт ч юм уу тий. Ер нь тэнд чинь ингээл бужигнаж байгаа шүү дээ. Бүжгийн хамтлаг байна, дуулдаг хипхоп хамтлагуд байна. Тэгэл хоорондоо аягүй гоё найрсагар танилцдаг найзууд болдог. Тэгэл ер нь бол бүгдээрээ амар гоё хөдөлмөрч тий. Тэгэл нэг нэгийг амар гоё дэмждэг. Ер нь яг тийм л цаг хугацаа байсан. Одоо буцаад яг тэр дурсамж руу эргээд ингээ очих нь бол амар гоё нандин дурсамж тэнд бол зөндөө байгаа. Аа. Тийм бидний үеийн залуучууд одоо миний үеийн залуучууд бол магадгүй намайг сонсож байгаа бол тээ яг тэр үрүүгөө бас буцаад очихор нэрэл ёо тэр үед амар гоё исэн шүү дээ бодож л байгаа хэл та. Аа. Тий. Нөө галт тэр байдаг бол гэлдэгдэг даанч байхгүй юм да тий. Тэгээ эцсийн дүн дээр нөө дурсамж энэ гоё сэтгэлд үлдсэн байдаг. Тийм тэр үед чи юм тэгэл бүгд л нөгөө тэмцэн одоо бүжгийн тэмцэн амир хүздэг нэг бол одоо тулах хүслэн гэдэг тий. Тийм. Тэр чинь бол нэлээд хамгийн алдартай нь байсан юм шиг. Тийм шүү дээ. Тэгээ тухай үед айстоп хамтлагч яг тэнд орохоор дандаа нөгөө нэгдүгээр байранд нь ордог. Хамгийн мундаг хамтлаг байсан. Тэгэл би яг тэр үед нь бол таньдгүй байсан л да. Сүулт. Тавс бүжгэлдэг байсан. Гү би ерөөсөй бүжгэнд амир муу шүү дээ. Тийм үү. Жохон модон гэж юу. Аха. Тэр тал дээр жоохон маарахан. Ер нь тайцсан дээр маш их туулсан баха тий. Ер нь бол тий. Тухай үедээ ингэж таад юу хийж илүү? Хөддөө орон утга мутаг гэдэг энэ айлын тоглолт хийж илүү? Аа, надтай хамт туулдаг байсан. Аха. Мөнх ат гээд. Аха. Өөрийнхөө одоо партнер залуутай бол 2005 онд айлын тоглолт дээр явсан байдэ. Гэтэ зөвхөн зүүн аймагуудаар. Аа, за за. Одоо ер нь та мэдээж өнгөрсөн рүүгээ харахад юм тийм. Одоо цаашдаа нурлагт юуг дахиж бүтээмээр байна? Шинэ одоо дахиж шинэ мэдрэмжийг хоногшуулмаар байна ч гэдэм үү тийм. Ер нь уран бүтээлүүд нь илүү ямар жанр руу, ямар одоо зүйлс рүү илүү зорж байгаа юм? Би болохоор чиний асуултыг ингэж ойлгож байна л да. Яг ингээд хүн чинь яг өөрийнхөө одоо ингээд нэг үзэд туулж байгаа, яг цаг үетэйгээ хүл нийлүүлэл алхам гэж ярьдаг шүү тийм. За яг хүүхэд байхтай бол зөндөө олон хамтлагуудтай тий найзуудтайгаа хамтарч маш олон одоо гоё уран бүтээлүүдийг бол хийсэн байна. Аа тэр тухайн үеийн одоо ихшгэлжсэн тэр дуунуудыг одоо ч гэсэн бидний үеийнхэн бол сонсох туфта тий хайртай гоё дуунуудынх нь магадгүй ингээд дурсамжийн сэдрээдэг тийм дуунууд байсан бол гэж бодож байна. А энэ бол өөрийгөө магтж байгаа биш шүү дээ ерөнхийдөө тий. За тэгээд одоо нэг дүгэд дуулаад мөнх оттойгаа ингээд амьдраад ингээд явж байна аа дуулж байна те тэгэхээр ингээд бас дандаа хайрын гоё холбогдолтой хайрын дуунууд ихшгэлүүлж те хосуудтай дандаа гоё уран бүтээлүүдийг зориулж төлхөө хийж исэн мөнх оттойгаа одоо дийлэн их дуунууд бол дандаа хайрын нөгөө үг биелнэ гэж ярьдаг ш те тэр шиг дандаа гоё тийм хайрыг бэлгэдсэн аа яг энэ цаг үед тэгэхээр үүрээ нь бол ганцаар уран бүтээлээ те хийж байгаа нэтлэнгой сууш тоглолтоос хойш ингээд өөр уран бүтээлээ хий дагнаад явж байгаа. А миний яг уран бүтээлд хамгийн одоо гол яг шигтгэ болж байгаа миний яг үзэл бодол гэдэг юм бол би одоо өөрөө ээж болсон те гэр бүлтэй болсон. Тэгээд одоо юу гэдгийг нийгэмд гэх юм уу гоё залуучууд та гоё зөв үлгэр дуурайл одоо үзүүлсэн тэр мессежийг жоохон өгсөн тиймэрхүү төлхөө бүтээлэг дуулвал бас зүгээр юм болов гэж таад. Тэгээ сая миний яг 2 хоногийн өмнө цацсан уран бүтээл бол хүмүүс үзүүлээ ойлгоно л да. Үүрийг яг юу илэрхийлэх гээд байгаа юм те. Гэр бүл гэдэг чи яг одоо юу гэдэг хамгийн нэг дугаарт шүү дээ ерөнхийдөө. Тэгээ тэр одоо клипнес тэр дууны одоо магадгүй тэр үг өгүүлбэрээс бас хүн болго өөртөө гэсэн ойлголтыг ахвал гэж бодож байна л да. Яг чиний асуулт бол тэр дууг хэрвээ сонсох юм бол мэдэгдэнэ. Аа. Тийм. Сая 2 хоногийн өмнө гарсан дууных нь нэр нь Хүссэн хайр гэдэг. Хүссэн хайр. Клиптэй гарсан уу? Клиптэй тийм. Аа.
Манай гэр бүлийн хүн тэгээд манай хүүхдүүд тоглосон. Ямар гоё юм бэ. Тэр чинь бас нэг энэ үеийнхээ амьдралыг нэх гоё ингэ мөнхлөөд үлдээчихэж шүү дээ. Энэ мэдрэмж юмнуудаа. Залуу сайхан насаа. Тий, ер нь тэгээд одоо ер тэндээ гоё залууч гэхгүй те. Одоо манай хосууд маань би битиг амар гоё тийм халуун дулаан уур амьсгалтай тий. Хүүхдүүдтэй гоё халамжтай тийм гоё одоо гэр бүл ер нь олон байгаасаа гэж би бас дотроо боддог байхгүй юм. Мэдээж хэрэг бас энэ амьдралын чинь хугацаанд ирээнтэй барантай зовлонтой жаргалтай тий. Зөндөө үеийг л үтсэн байгаа шүү дээ. Мэдээж хэрэг ингээд нэг дэлгэд ингээ ярихгүй ч гэсэн тий. Тэгэхээр би өөрийнхөө одоо яг сэтгэл зүрхэнд юу бодож явдаг вэ гэхээр тий одоо гэр бүлүүд битээ салаасаа гоё би бинтэйгээ эрэг харилцаатай байгаасаа тий. Тэгэл одоо юу гэдэг юм зарим нэг жоох юм сүрэг юм уу сонсогдчих идэг шүү дээ. Ингээл хүүхдүүд мөхдөд хаягдцсан ч юм уу. Амар юмзэг тусдаг байхгүй юу? Тэгээ тийм битээ байгаасаа гээд амар одоо нөгөө нэг нас явна гэдэг шиг тий. Ерөнхийдөө тийм их ойлголт надад аим хүн дээр тусдаг болохоор өөрийнхөө одоо хийж чадах надад юу юм тий. Тэгэхээр би уран бүтээлээрээ тэр мессеж өгнөс тэрэн шүү дээ. Мэдээж яг одоо амарлаг яриад ингээд нөгөө явна гэж байхгүй шүү дээ. Дуугаараа тэр бүхний гоё илэрхийлээд хүмүүс гоё зөв ойлголтыг аваад энэ бас клипний явж байгаа шиг ч юм уу. Оо тийм биш шүү дээ. Тийм байна. Тийм сая 2 оны юм. Жохон махалхал гарсан баг та гэх. Тийм битүүн чинь би давхар байх таамийн. Тийм тийм. Дургуулсан гоё харагддаг гэдэг шүү дээ. Одоо эдэн сартаа байна. Одоо би ер нь хит бодохгүй төрлөө. Тийм өгсөн л харагдчих юм тий. Энд эндээс урсгараа ячих гэдэг шүү дээ. Арай болоогүй шүү дээ тий. Аха. Та тэгэд ер нь бас их гоё мэдгүй яагаад ч юм нөгөө багтаа юм хипхоп хамтлагуудтай ойр байсан залуучуудаас ойр уран бүтээлүүд хийдэг байсан болоо шүү дээ. Одоо ч гэсэн таны стил юм чи яасан ч гоё юм. Тий. А өдөр тутамдаа таны нэг өдөр ер нь яаж өнгөрч байна? Урлагийн амьдралаас гадна одоо та бол ингээд дүрт хүүхдийн ээж болж байгаа юм. Та ер нь сая залуучуудтай гоё юм ирэг нөлөөллийг үзүүлээд ээжс. Тэгэхээр үүр цаах гэж хүний тухайд ажил амьдрал хоёроо яаж зохицуулж байна? Өө тэгэл мэдээж ирэг хүн болгоно л одоо ингээд бас ядчихт нэг 9 сар нь боллоо гэж тий бас одоо ингээд яг гоё нөгөө зуны амралтыг ч юм бас амар гоё яг амарч амжаагүй гэж итлээд 9 сар ингээл болчихдаг шүү дээ. Манай 100 ерөөхдөө амар бомд хүн болоод идэх болсон юм шиг сүйлээд. Тэгээ чам тэгээ санагдчихэв нөө. Аа их орж байна. Тий. Тэгтээ яг бороо хор орно гэдэг чинь бас яг ган гачиг зарим нэг талаараа тайлагдаад бас а яг ийм нэг төв сурчлалтай газар бол бас жоохон гарц тайлах шиг юм тий. Яг уг нь ингээд баг багаар их орвол зүгээр юм шиг удаан ч юм уу. Тэгээ энэ ч болохоор маш ихэр ана асаад асаад болчиход байгаа хэрэгтэй. Нэг хэсэг хэсэг ингээд тэнгуут нөгөөдөл нь ирлээд. Тийм, тийм. Гэтэл бид нар чи одоо нэг байгалийн гамшигыг чи яаж захирч дийлэх болохоор чинь тийм. Тийм. Тэгээд дууныхан хажуугаар би бол үр хүүхдтэй мэдээж хэрэг цав одоо цаг заавал зарцуулна. Төрөө би хэлсэн шүү дээ. Хүүхдүүдтэй маш их цагийг болвол зарцуулдаг гэд. Одоо бол хослуулаад ингээд яг сурцсан. Тийм. Яаж хослуулж? Угүй тэгэл зохицуулна штэ бүх имейл зохицуулна тэгэл ааз олж бид нар чи яг нүг цагт баригддгүү мэрэгжилтэй болохоор дандаа оройн цагаар штэ ерөнхийдөө тийм энэ тэнд өрөгдөөд тий арах хэмжээ дуулж хуурдах ажил гарах юм бол тийм болохоор ерөнхийдөө хүүхдээ ямарч асуудалгүйгээр хүүхдүүдэд зохицуулчдаг тий одоо ерөнхийдөө харьцангуй бас гараас гараад том болцооц учраас тийм байна 15 гэхэр ч юм залууч толцсон юм штэ та яг ингээл нөө ажил амьдралаас гадна мэдээж залуун байна ингээл чөлөөт цаг маг гараад найз нөхдөд уулзсан тий караоке орно аа яг үнийг хэлэхэд сүүлийн хэдэн жил би ерөөсөө яг тэгж яваагүй аа за амар удаж байна аа тий тэгээ одоо юг тиймдээ яг ид залуу байх үедээ ч юм уу тий амар дигдгнөр байх үедээ үзэх юм үзээд ороод гараад тий ингээд шаудад ингээд дууссан байх штэ. Одоо тэгээ цаанаасаа ингээд сонирхолгүй болчихд юм байна. Яг хүм мэдээж хэрэг мэрсэр ганц нэг одоо тотны найз нөхдийн хаа
одоо төрсөн өдрч гэдэг юм те яалтч бас нэг хүндэтгэх очихгүй бол болохгүй тийм урилга заллах байвал очдаг. Аа. Тийм. Караоке оронгууд миний нөө асах гэдэг нь. Аа. Одоо таны дуунууд л бол хамгийн их дуулагдчих шиг. Ер нь бол нөө караоке орсон л болвол те заавал нөө үргэлж хамтдаг. Тавиад л ингээд дуусгадаг ч юм уу тий эхлүүлдэг ч юм уу баг юм нэг бичгтээгүй хөвөл байдаг юм шиг. Тэр таа ч гэсэн ингээд магадгүй найз нөхдөд ороход ингээд тий шүү дээ өөр хүн дуулаач гэлдэг байх тий. Тий манай найз ч гэсэн ингээд караоке дүүрээ тэрийгээ дуулаад өгчээч гээд тэгэл амар хямсганаа суугаад л тань шүү дээ тий. Тэгэл дуулах гэж шүү дээ. Тий хай нэг гоё орж стрессээ тайлах ч юм уу юу тий одоо их их ачаалльтай ажилтдаг хүмүүс бол караоке дээр хаяада бас зүгээр. Таныг одоо ингээд нөгөө нэг газрууд ураад дуулуулад ингээд явахта хамгийн их дуулуулдаг дуу. Аль дуу нэ? Тий, яг хамгийн их дуулуулдаг дуунууд гэх юм бол нөгөө үрийн хийцийг л их дуулуулдаг. Аа за. Тий, одоо нөгөө яг тухайн үедээ яг дуулж исэн нөгөө нэг. Хоол ирж байгаа нэг. Аа. Тахилтууд? Ааха. Тий. Үрэ хийц. Тий. Тэрэл ихт болулдаг да. Би бол ингэж бодоод тий. Одоо бол юм хөгжчихсэн ингээл YouTube тий. Тэгэл Apple Music ч гэдэм ингээл бүх талаар ингээд Facebook дээр айгуусаа ингээд бүстлэхэд хүртэл маш олон хүнд шинэ уран бүтээлч, шинэ уран бүтээлээ ингээд түргэх боломж байгаа хэрэг. Маркетингийн арга сайн ашиглал. Харин таны одоо таны хамтарсан хамтлагуудын гэсэн гарч ирэх одоо юм гэж хүн болгон мэддэг болтол хэмжээнд ямаа сонсгоно гэдэг бол асар том сорилт байсан юм шиг санагдаад байгаа. Яг тэлэр нь ч хүмүүс касет хэрэглэн дээ. Тийм шүү дээ. Касетийг чинь хөтлөж аавна. Тэгээ касет уншдаг хөгжимтэй он хийдөө тий. Тэгэл радио FM-ээр явна. Тэгээ хаа нэг телевизээр бас нэг тий. Нүн хит энтер хит гээл тий. Аа нөө нэвтрүүлгийн суваг тийм тэр үеэр нэг явуул явна. Түнс ер нь олол ингээл бас яг хүмүүс шинэ гаргасан юм аа хүрэхэд бас юу штэ. Хүртээмж талаас олол бас том сорилт баг. Тэгсэр нь ингээд тэр чигээр нь байлдан дагуулад ингээд дуунууд хийт болж исэн. Энэ үе ер нь танд ямар санагддаг гэсэн бэ тухай бит. Яг тэр үед болохоор хүүхэд залуучуудад хамгийн их одоо яг масад хүрх шалтгаан ерөөс FM л байсан байхгүй юу? FM. Тийм. Яг бидний залуучууд бол ерөнхийдөө бүгд мэдчихэж байгаа. Цөөхөн ид FM байдаг. Тэр FM-ээр дуугаа өгөх гэж далаан болдог. Очорт орох уу? Очортой тийм. Бүүр ингээ хоног үнжээ ингээ очорлоо, залхуугаа очорлоо, дуугаа ингээ хуулуулаад гардаг байсан тийм үе байхгүй юу? Аа. Тэгээд дээрэс нь нэмж хэлэхэд амар их өрсөлдөөнтэй. Ер нь бол яг одоо бол шигтэг одоо яг шигшигдэж явсаар байгаа л одоо яг ингээл яг тухайн цаг үеийн хипхоп хөтөлбөрч яг цөөхөн хід нь одоо хүртэл уран бүтээл яг ингээл төрвөл явж идэг. А яг анх бол бидний дөнгөж одоо нөгөө гарч ирээд ингэж явахт бол ингээл таних танихгүй нэр усны мэддэх мэддэхгүй гээл те амар олон хөтөлбөрүүд байдаг гэсэн шүү. Тийм бах тийм. Барагстай хүүхэд болгон л орцондоо дуулал дуугаа бэлдээ сууждаг. Гэхдээ тэр үед айгүй гоё. Ягаад гэхээр энэ тэнд тэнж явахгүй тий. Одоо юу тий эцэгхийн ханчгийг халууцуулахгүй ч гэдэг юм. Яг гоё юм. Зүг зүйл цагаас зарцуулаад тий. Тий. Боловсон байдлаар зүг цагийг өнгөрөөгдөн гэсэн үг. Тэгээд эфемер болвол угаасаа тэгэл тэр дуунуудыг бол өстө бөмбөгдөн штт. Маш сайн явуулдаг ус. Тэр үед бол эфемс юмсан. Ер нь Facebook ашиглаж байгаа юу гэж? Ашиглаж байгаа. Аа, та бүхэн live яг одоо юун дээр social дээр явж байгаа. Аа, за. Та болвол бас өөрийнхөө хуудсан дээр шеэрлээд өгвөл бас нөгөө таныг таны бас фэнүүд бас харах болоо гэж бодож байна. Аа, би бас нэг шеэрлээд тахаар. Энд тэгэд яг зөв надад байдаг дурсам ч юу. Нөгөө тэр чинь тэр болох нь FM-ээр сонсож чадахгүй байгаа шүү дээ, тий. Аа, тийм учраас касетийн нэг өнгөөс оруулаад авч исэн санагдсан бага ангитай. Тэгээ манай ангид надаас гадна нэг банд ингээд Витор айгүй хипхопто их сонсдог дуртай. Тэгээд нөхөр бас нэг өөр касет авцсан. Тэгэл хоорондоо сольж сонсно. Тэгэл бүх дуугийн цээжлэн. Тэгээд баг жижилт сонсно. Тэг. Касетний өвчм бас их гоё дорсомж байдаг шүү. Тий. А
тухайд яг ингээд уран бүтээлээгээд касетэн дээр хуулаад те мэдээж айгүй их зарагдсан баг. Тэгэд тэр одоо өртөг боломж олцсон бас хэрвэдэг гэсэн. Бас ингээд касета гаргах гэж бөө юм болдог гэсэн юм. Би болохоор касет гаргаж байгаагүй. Одоо юу гэдэг юм одоо нэг одоогоор ярил бланк сидийн дээр дуунуудыг хуулаад нэг энэ тэнд ингээд зарагдчихдаг шүү дээ тийм. Яг тийм л үе байсан юм шиг байна. Одоо яг бидний гаргасан дуунуудыг хин нэг нь магадгүй яг касетэн дээр хуулаад тийм. Тэгээ борлуулдаг ч юм уу. Одоо яг тэр борлуулагдаж байгаа одоо тэр мөнгө санхүү бол мэдээж бидэрт ирэхгүй шүү дээ. Тэр чинь ямар хүмүүс яг хуулаад зарж байгааг нь мэдэхгүй юм чам. Тийм. Гэхдээ ер нь бол амар шуналгүй байсан. Шуналгүй. Тийм мөнгө олох гэхээс илүү зүгээр л тэр толгой дотор ч яавал тий яавал гоё ингээд тэр дууг дуулж гоё ингээд хүмүүс төрөхөө гэл хүмүүс хүлээж авч байгаа нь гоё тий тэр мэдрэмжээ илүү гоё авах гал тий штэ илүү олон байлданд авах гал одоо зүгээр сонин ингээд би бол тэгж бодоод байгаа шүү тухайн үед Монголд мэдхгүй хүн байхгүй болцсон байна гэдэг чинь бас их том юу ахал та шал өөрчлөлт орж эхэлчихлээ гахал та одоо нөгөө миний мэдхээр багасаа ингээд залуугасаа од болцсон одоо дэлхийн одууч гэсэн ингээд нөгөө синдром тусаал нөгөө стресстэйл айгүй хэцүү болдсон шүү дээ тий. Тим юмнууд ер нь хэрэгтэй гэсэн. Бид нар бол тэрийг мэдхгүй шүү дээ. Ингээл гоё ахагч нар дуугийн дагад дуулаалаа болохоос биш энэ үний цаан сэтгэл зүйн ямар байгаа бас ингээд маш их хандлт одоо юу гэдэг нь маш их хүмүүс таниад ингээд бас яадаг юм бол хэл. Гэтэ яг тухайн одоо үеийг ингээд харьцуулахаар хэлэхээр яаж л сошиал нэтрэ гэж байхгүйсэн болохоор бас арай өөрлөгдлөө тий. Тий шүү дээ. Тэгэл бичигдэхэр бол сонин дээр л бичигдэнэ. Сонингоос л ярьцлага авдаг. Эсвэл FM-с дууддаг. Вирусээ тийм хоёрхан сонголттой л байсан шүү дээ. Яг нөгөө од гэхээс илүү олны танил тий. Хүүхэд 10 жилийн хүүхдтэй хасаа ихсүүлэл одоо олны танил юм хэдэ болцсон махна шүү дээ. Тэгэл бас тухайн үед одоо өнгөрөөл явдаг гэсэн бах та. Тий. Хүүхдэл юм чинь тий. Эдиттэй үед бол зөндөл байсан бах. Одоо бол ингээл эргээ харахаар амар эдиттэй санагдаж шүү дээ. Тэгтээ тухайн үед зүр би тэгтээ нэг юу надаа угаасаа нэг тийм их зам байдаг юм аа. Яг л байгаараа тэгэл. Тэгтээ монголчууд тухайн үед 2000-ад оны үед гэсэн үг шүү дээ. Аа. Гоё юм одоогийнх шиг одоо бол арай задгарч чадах шиг тэг чөлөөтэй ингээд танд олонний танил мэлгэнэ явж байгаа. Сайн байна уу? Дэмждэг шүү энэ төр гэж хэлж байгаа шин. Тухайд ер нь дэгдэгсэн. Жохон ичимхий бүрэг байсан уу? Гүүштэй. Тухайд болохоор гарын үсэг авъя гээл амар гарын үсэг авдаг байсан шүү дээ. Тайзны ард март руу. Эсвэл энэ тэнд яг нөгөө тэр шавар руу орох гол нөгөө зогсож явах чинь тэгэл дандаа л бидний үе хаш шүү дээ. Танд бол тэр нь ямар ч дарамт болж байгаагүй. Гүүштэй. Улам л гоё. Тэ. Хамгийн том үрэгчийн хийжсэн тоглолт нь хаана хийжээ олжсэн. Тэгэд бас гоё сэтгэл тоногшоод үлдсэн тоглолт нь аль нь байдаг вэ? Аа, төрөн би хийжсэн тэ. Өөрийнхөө яг анхны би даасан тоглолтыг хийсэн. Тэ. Сая 22 оны 9 сарын 9-нд яг тавьсан. Аха. Миний одоо яг бүрэн хэмжээний тоглолт тэ. Одоо сүүлийн үеийн залуучуудтай гоё хамтарч уран бүтээл гаргах тал дээр та юу гэж бодож байна? Тэгээ одоо One Day Boy ч гэдэг юм уу, тэ? Gang Bae ч гэдэг юм уу. За, сайн уу? Сайн байна уу? Тиймээ. За, баярлалаа. За, манай нэгдүгээр күк өдрөө. Өнөөдөр бас цутан байна уу? Юуны цутан байна өдрөө? Энэ болохоор хөрөн мөнгөний цутан шүү дээ. Тэгээ манай хөрөн мөнгөний цутан шүү дээ болохоор ямар ч амтлагч юм уу яг өөрөөр фреш аа болох зүйл яа. Жирэмсэн үнд зүгээр өстэй тийм ямар ч судлал гоё би. Цус багталтын сайн шүү тий. Тийм цус нэрлэлтэн сайн. Аа за тэгээ эмгэртэн хүн гэж сонсон болохоор энэ десерт аа өөрөө хийдэг десерт авчирсан ред гэлгээд тэгээ. Аа яа яа. Ста өнөөдөр романтик хоол ирсэн мэт тий. Ягаарч улаараа л. Манай үр ихчиг таньжаа өстэй тий. Тэр ч анта удахгүй ойлгох хэрэггүй хайрдуулах гэж. За баярлалаа өдрөө. Баярлалаа. Ажлын амжилт. За хойлоо гоё чөлөөтэй хаалаа эдэнгийн бас ярилцаа авчи та өдрийн хоол эдэнгийн юм чинь. Та ерөөсөө санаа зовлтгоо шүү. Тактикийн хувьд яаж хийдвэл зүгээр юм ахлаа. Би ярьж явах та эдэд.
таныг ярьж би яс идэл ингээл явчих юм билээ. Аа за. Зөөрхөн нь шүү хоёлаа тий. Бид ч нөө одоо дөрөвт дугаарын гот өмнө 3 удаа ингээ хаал идэд үзсэн. Аа. За ямар ч замсаадах их гоё юм шиг. Тань Wall Street-ээр орчлээсэн бах та. Louis Gain Dotlin. Гү. Ороогүй. Орж байгаагүй. Аа. Эднийх бас их гоё хаал та. Аа. Юу н хамгийн их очиж исэн одоо арга хэмжээний төрөл гэж үзвэл хурим найр майр одоо янз бүрийн арга хэмжээ олж авч баяр ёслол одоо юу хийтин те эсвэл зүгээр юм шоу те концертууд ч гэдэм үү таны хамгийн түгээмэл юу н өргөдөх нь аль нь вэ? Ерөнхийдөө янз янз гэхдээ хурмаар л их явд юм дөө хайрын доонод л харагдаж байгаа шиг шиг юм те энэ жил чинь тэгээд ядж яхад бүр онцгой хоримтой жил юм шүү те. Сайн өдөр ихтэй болов. Төрөний саний асуулт энэ хоёул яачих шиг болов. Залуучуудтай уран бүтээл хийх төр та. Ямар үзэл бодолтой вэ? За яг тэр тал дээр гэдэх юм бол одоохондоо нэг бодсон юм өстө яг байдг юм байна. Тий. Би ч одоо яг нөгөө өөрөө яг дөнгөж шинээр гарч ирж байгаа яг дуучинтай яг адилхан болчиход байгаа хгүй яа. Тэгэхээр яг магадгүй ингээд яг олон жил тийм тийм. Тэгэхээр одоо зөвхөн яг өөр дээрэл төлхөө ерөнхийдөө яг одоо уран бүтээл дээр ажиллаал явж гин тий. Тэгвэл магадгүй энийг сонсож байгаа нөгөө нэг урлагийнхан маань байвал тий. Манай үүрэгчд бол ямар ч нарийн төлөвлөсөн юм байхгүй юм. Тэгэхээр боломж бол байгаа гэсэн үг юм биш үү гэж ойлгож байна. Тийм. Гэхдээ одоо юу гэмдээ маш олон хүмүүстэй хамтарч одоо дуусан махна шүү дээ. Аа. Тийм. Тэгэхээр одоо бас өөрийн гэсэн яг гурван бүтээлүүдтэй л ер нь болыг хэл зорилго тавьчихсан тийм. Аа. Ер нь бол мэдээж уран бүтээлээ одоо тоолсон уу гэж асуух нь чаашаа юм. Гэхдээ ер нь хамтрал хичнээн үнтэй явсан болоо. Аа. Ойролцоогоор. Яг бүр нарийн тоолжтой үзег юм байна. Нилээ хэдэн хамтлаг тоочд байгаа хэрэг шүү ерөнхийдөө. 50-аас дээш, 100-аас дээш энэ төргээд та зүгээр байна. 50 дотор л байгаа. 50 дотор. Тэгэл энэ ч зөндөө шүү дээ. Тийм. Аа нийт тэгэхэр чин та одоо яг хичнээн жил яг энэ урлагаараа явж гин гэсэн үү? Төдийөөс үдийн хүртэл. Аа. За хоёул бодъё л та тий. 2000 оноос хойш гэлж бодлоо та. 23 дахь жил, 24 дахь жил руу гарсан. Тэгэл энэ цаг хугацаа чи ер нь амар хурдан өнгөрдөл юм байна. Нэг мэдсэн чи ингээл 20-20 жил өнгөрсөн тийм. Нэг л мэдсэн чи энд ирсэн. Зутан шил хатсан очих гэж гээд. Та шил нь амт нь таалагдаж байна. Ямар хөн? Гоё юм байна. Өстой гоё юм байна. За мэдээж би давхар юм битэчүүд бас ээжүүд зөндөө аваад тэгээд хоол ундаа айгуу сайжрах айгуу чухал шүү дээ тийм. Тэр та бас гоё үлгэр жишээ болоод сайн хийдэг тэр юм. Санаа зовдгоо. Бидний угаасаа нөгөө нэг байга байдал нь юм чөлөөтэй. Яг мэдээж нэг талтай телевизийн формат ингээд хойлоо телевизээр гарч байгаа ч гэсэн нөгөө энэ чинь бас медиада бид нэг шинэ юм тренд оруулж ирээ. Араа нэг хөнгөн бай гэдэг ингээд боддоороо бай гэсэн ингээд яваа. Тийм. Яг альбан хэсгүүд байгаа. Бидний энэ терминал нэгтиг бол мэдээний хэсэгч байгаа тийм. Ийм чөлөөтэй ярилцлагын хэсэгч байгаа. Форум хилцүүлэг хийдэг ч юм байгаа. Дуулж хуурдаг ч юм байгаа. Тэгээ нэрэ дуулж хуурдаг юм арай эхлүүлээ гоо эхлүүлэхлээр та бас боломж явал дараа амарчсныхан дараа тий гой санал тавина. Одоо үеийн та нөө яг надаа зөндөө хамтрал байгаа. Гэтэ миний хувьд бол хамгийн хоногсон мэдээж нөө хипхоп хамтлагуудын хамтрал шүү дээ. Тэр та хипхоп залуучуудаас илүү ойр байсан хүний хувьд. Одоогийн хипхопчт одоо рэперүүд ч юм уу таны хувьд хэр санагддаг вэ? Ер нь зөвхөн тэр үе одоогийн хөгжил хипхопын хөгжилч байд юм уу те? Ер нь ямар бодолтой байдаг вэ? Тэг би болохоор ингэж ойлгох юм а яг надтай хамтарч исэн хамтлагууд бол ерөнхийдөө дандаа нэг old school яг чиглэлээр барьж те.
жоохон тийм хатуу үг хэллэгтэй ч юм уу. Яг хөө зөвхөн хайрын дунууд байгаа л да тийм надтай хамт дуулсан. Гэтэ бусад одоо яг гаргаж байгаа уран бүтээлүүд нь бол яг тэр чиглэл рүүгээ төлхөө байдаг юм болов уу гэж боддгийн. Аа сүүлийн үед гарч ирж байгаа одоо яг хипхоп амплуудыг бол би амин шинжээ суугаад байгаа юм чаашийн тийм. Гэтэ яг хөө зөвхөн ерөнхий яг одоо ерөнхий одоо юу гэдэг яг тэр байр суурь гэдэг юм бол нийгмээ дагаад одоо залуучууд чинь маш их юм үзэж хараад ингээд туршлага ингээд аваад бидний үед бол одоо юу гэдэг яг үзэж харах юм чи амар хомс байлаа шүү дээ. Одоо энэ залуучууд бол бүх юм нээлттэй болсон учраас өөрөө өөртөө гэсэн яг тийм стил жанр хангой хамтлаг дуучдыг олоод сонсоод яг тэр одоо чиглэлээ бариад ингээ гоё гоё уран бүтээлүүдтэй хийдэг болсон тий. Тэгээ ер нь бол дайггүй одоо юу гэдэг манай хүү өдр бол мэдээж хэрэг яг чиний асуусан одоо тэр хамтлаг дуучдыг чинь л яг сонсдог байхгүй юу. Тэгээ нам амааг бол нэг сонсохгүй шүү дээ. Одоо юу гэдэг өө ээж гоё уран бүтээл гоё дууйсан шүү дээ. Гэл болоо. Амар шимтэж мэмтэж бол манай хүмүүс одоо юу гэдэг яг тийм насны хүмүүс бол сонсохгүй шүү дээ. Яг чиний хилээд асууод байгаа одоо яг тэр хамтлагуудыг л ерөөхдөө төлхөө сонсдог болсон. Тэгэхээр нөгөө нэг яг үе үеэрээ гэдэг чинь тий. Бидний үе өөр ахна шүү дээ. Одоо тэгээд яг энэ хувьсж байгаа энэ залуучуудын үе чинь бас шал өөрчлөгдөж байгаа байхгүй. Тэгэхээр үүрэг гэж хүн өөрийгөө бүр эвдэж юм орчин үеилэг болох усвал яг үүрэг үүрэгээрээ байж л ер норм мэтэл хийвэл одоо би бигэрэл байна. Яагаад тэгэхээр одоо юу гэдэг нэг төчөрхгээл явж ийж нэг жоохон охин шиг годгонод байвал надад ерөөсөй зохихгүй шүү дээ. Тэгээд дээрээс нь бүжгэлж чадахгүй тий. Тэгж алиад чадах оронд зүгээр л нөгөө уртхан араал чаддаг чаддаг юм аа хийгээл явж ийсэн дээр ихгүй. Тий. Та тайцсан дээр миний санаагаар ганц нэг тоглолтуудын нь юу харахаар бүчлээлээд хэлсэн санагдаад байна. Уу яг тэрүүн дэнчээрээ алгал гоон тий. Тэгтээ тэр нь яг тэрүүн дэнчээрээ тэгээд байгаа нь бүр илүү гоё байдаг гэсэн юм шиг. Нөгөө яагаад тэгэхээр өглөө дунд чинь тий одоосоо өглөө оо цөлгөө нөгөө каркин банк дуулдгаар мартцсан байж тэнэ тий. Хайртай чамаа бодон гээл тий. Тэр чинь одоо нөгөө амар айстопынхан чи ялангуяа юм амар юутаас дуулдаг шүү дээ тий. Эмоцтой. Яг тэгээ байж байгаа дундуур нь ингээл шингэн олоогоор ингээл орж ирж байгаа нь угаасаа нэг юм гоё юм хоёр юм өөр одоо эсрэг цэсрэг орж ирж байгаа шүү дээ. Тэнгүүтэл тэнд дэр чинь та ингээл гоё юм. Тэр хүн эндээ хөдлөөд байгаа нь бүр илүү гоё дончтой л идэв юм шиг санагддээ шүү дээ. Архивуу тэр их байгаа бай танд. Гоё юм хадгалцсан одоо тоглолт юмшлиг мэшлиг ч юм уу юмнууд байдаг өөр. Өө тэл ихэнг нь ерөөхдөө нөгөө дандаа дүгдэр шүү дээ. Би бол яг хаөртөө нэг ганц нэг юм хадгалсан байдаг тийм. Хаан дээр хуулж авал. Дараа нь гоё дурсгалтай тийм. Сүүлийн үед яг зөв хөгжим сонирхдаг залуучууд илүү залуучууд ч гэлтгүй ер нь нийтээр хүмүүс маань пянз бас их сонирхдаг болчих. Пянз пянзаар одоо санаа нь бол илүү цэвэрхэн сонсож илүү их мэдрэмж авахыг хүсдэг болчих. Та ер нь гоё пянцтай болоё гэж бодож байна. Мэдээж хэрэг бас бодлого явах хэрэгтэй тийм. Гэхдээ тэр гоё имийг одоо нэг түгэж гаргахын тулд эхлээд дуунууд авралах хэрэгтэй. Гоё гоё дуунуудтай болж жоох урын сангаж баяжуулаад тийм. Тэгээд дараагийн төлөвлөгөөнд бол мэдээж хэрэг байгаа. Яг соло хийсэн дууны тэгчнээ дуу. Бас яг тоолж үзээгүй. Ойролцоо. Тийм. Гэхдээ ер нь цөөхөн. Тийм үү? Тийм шүү дээ. Ер нь ихшлээ хамтрал. Тийм, дандаа л хүмүүстэй хамтарсан дуунууд байдаг. Яг одооноос л яг өөрийнхөө яг соло дуунууд уран бүтээлүүдийг л дөнгөж яг хийгээд дуулаад гаргаад цацаад яг явж байгаа гэсэн үг. Тэгэхээр би одоо яг дөнгөж гарч ирж байгаа одоо нэг дуучтай яг адилхан болцсон явж байгаа байхгүй яг төвшин бол тий. Тэр нь баг насаа хаана өнгөрүүлсэн бэ? Өмнөдөр өссөн. Аа за. Сэлэнгэд ерхийдээ хүүхэд насаа өнгөрүүлсэн. Аа хотод бол манайх яг би яг 13 оны хүүхэд. Тийм. Сургууль нь аль сургууль байсан бэ? 21. Аа за. 21 дэх сургуулийг. Одоо анагаахын лицей болсон баа. Яг Арслантай гүрний хажуутал байдаг. Тэр сургуулийг төгссөн. Одоо ер нь хэр сурдаг хүүхдээс юм? Ер нь сургуульд байгаагүй. Сайн байна уу? Аль хичээл дээр илүү?
уран зохиол тэгэл нийгмийн хичээлтэй жоохон дуртай. Ер нь урлаг талтай. Тийм. За тэгэл жоохон математик хий мэдэртэй жоохон дургу. Тиймэрхүү. Өгчээсэн. Таны гэрийн хүнд те аав ээж юм уу дунд чинь ч урлагийн хүмүүс. Байдаг болов. За яг энэ асуултын дээр болохоор тэг юу гэдэг. Зарим хүмүүс бол ингээд амар үгүйс гэж хүлээж авдаг тий. За энэ одоо ингээд нэг өвөө юм ээж авахын нэрийг бариад ингээд одоо юу гэдэг. Одоо бас нэг зарим нэг тийм хүмүүс шүү дээ тий. Магадгүй. Манай удамд бол манай аавын аав, өвөө маань ерөнхийдөө бас яг тийм урлаг талын хүн байсан гэж хэлж болно л доо. Тэг тийр хоолоо л ерөнхийдөө өвлөгдөө л явж идэг баг. Та хэлвэл гаргаж ирсэн юм нөө уран бүтээл юмнууд байдаг уу ер нь хүмүүс сонсч байсан ч гэдэм үү өвөгийнх нь манай өвөгийн тийм уран бүтээл гэхэд бас амар хэцүү л дээ зүгээр бүх цоллооч хүн байсан тэгэхээр тийм мэдээж ирэг гоё яг нөгөө архивлагдчихсан тийм гоё бичлэг дүрснээс бол миний өвөгийн яг хоолоо цар хүрээг нь бол сонсож болно бүхэн цоллооч бол бас хоолоо нь ер нь цартаа хүн тийм гэдэг ажил юм байлээ шүү дээ тийм бид нэр чинь л одоо нөгөө нэг зарим нөгөө ошиншогийн төр төр л нөгөө дуурайж мураач юм уу тий тэргөл юм байдаг болохоос биш ер нь бол яг ингээд нарийн бид нар нөгөө үүрэг даалгаврын дагуу юм гэдэг ч бол бас чанга хэдэл шүү дээ тий бүх цол нь морь цол нь одоо наадам болгоноор яг өвөөгийн хаалгыг сонсдог нөгөө топ магна гэх кино гардаг шүү дээ морины тухай Тэгэл тэр нөгөө хайртай тий нөгөө морин яг нөгөө ундаг хэсэг гэдэг штэ. А за би тод манлай сайн мэдгэв. Тод магна гэсэн манлай л. Тод магна. Тод магна. Тий. Би тэгээс үүс нь яг одоо яг тэр морины яг цолыг манай өвөө дууддаг. А за магадгүй зарим нэг хүмүүс ямар хуу хаалт өгөн бий юм ло гэж сонирхч байвал тэр киноны хамгийн төгсгөлийг үзэхэд л ер нь сонсгдсан л та. Тэгвэл танд ямар ч гэсэн ардын бас урлаг урлагтай ослуулах ч юм уу ардын бас юм ахын соёлоо харуулсан юм уран бүтээл хийх юмнууд бол сэтгэл чинь байгаал юм байна да. Ардын дуу гэснээр сая өнгөрсөн одоо яг энэ оны цагаан сарын контент бичлэг синэдлгээ. Тэгээд санал тавиад бас ардын дуунууд дуусан байдیں۔ Оо тийм үү. Тийм. Гэтэ мэдээж хэрэг ардын дууг бол би тэгж боддог. Яг учиргүй амар яг тэр чиглэлээр нь бүр мэрэгшлийн ингээд сураад төгсөөд те. Аа. Яваагүй ч гэсэн. Монгол хүн л юм чи мэдээж хэрэг хүн болгон ардын дууг амдаа айлдаг те. Одоо сэтгэл зүрхэнд нь ингээд тэр үг нь ингээд явж идэг шүү дээ. Хин зохиос нь мэддэхгүй мөртлөө ингээд хүн болгоны гой өөрийн гэсэн нэг тийм аман байлагддаг дуудаа ч юм уу те байдаг. Тэгээ би болохоор Тэр синий телевизийн цагаан сарын одоо яг контент нэвтрүүлэгт зориулаад 5 ардын дуу нэг сонгоод дуулсан байдаг. Тэр нэг угаасаа. Гэтэ амархан биш юм билэ. Хэцүү. Хэцүү. Одоо дуу болгоны чинь ингээд нэг стил жанр нь тийм маневр нь өөр. Ардын дуу бол бүр их юм амьсгал шаарддаг. Бас хэцүү юм билэ. Яг дуулж үтсэн чинь. Ялангуяа тэгээд ардын дууны бас нэг гоё зүгээр сайхан нь хөдөө ингээл тал хээр нутаг хараалч юм уу нэг байгаль ус харж байгаа тэгээд тэр уртын дуу мөн бол бас л тийм шүү дээ. Өөлтлөө шүү дээ тий. Тийм. Яг хоо ингээд уртын дууг би ингээд сонсохоор зарим үгнүүд нь ингээд чамд ойлгогддог тийм. Гэсэн мөртлөөл тэр чи яг ингээд хүний ингээд угнаас гарч байгаа гэдэг утгаараа ч юм уу. Нөлмс хийлэг нь л сонирн болд нь шүү дээ тий. Тийм гоё одоо дуутаа хууртаа ард юм бахна шүү дээ. Монгол хүмүүс ч ингэж. За би нөгөө таныг яриулаад өөр хоол идэ дуусгаачлаа. Та яг зөв нэгэнт одоо буцаад урлагийнхаа амьдрал руу орё гэдээ бас зоригшуулаад ороод ирсэн. Гоё юм тий. Тэгээд нүүдэлтээ бол би таны энэ ярианаас ингээд сонсоод байхад бол ямар ч сан та одоо цомог тааж гаргаж хийх
ч гэдэм үе ийм ажлууд руу бас нэлээд эрчимтэй орох зүг. А өмнөх та одоо дөрөлт мамагаа авах гэж чинь өмнөх хүүхдүүдээ гаргаад урлагийн амьдралтай хүний хувьд ер нь яадаг юм. Хүүхдээ гаргаад хэр удаан хүүхдтэйгээ хамт одоо ээжийн үргийг үүсдэг чинь шууд барыг төрөл удаач ажилд орчдөг юм. Ер нь урлагийн хүмүүс яадаг юм. Би бол төрснийхаа дараа гам сайн хийхийг боддог. Хүн чинь өөрийгөө бодох байхгүй шүү дээ. Хичнээн мэдээж ирэх мөнгө төр хэрэгтэй, амьдралд мэдээж ирэх хэрэгтэй ч гэсэн одоо Монгол эмэгтэйч чинь гамыг сайн байх хэрэгтэй. Гадаадд бол нэг тоод юм шиг л шүү дээ. Бидний чинь нөгөө хөсөл нь өөр одоо юу гэдэг нь зан заншил гэх юм уу тий. Өөр учраас тэр гамыг яг тэр тогтсон хугацаанд нь аюу сайн байрхыг хичээдэг. Тийм тэгэл мэдээж хэрэг бас юмыг товлоод яах вэ? Төрснийхаа дараа бас яг тэр гамаа сайн бариад тий. Одоо юу гэдэг нь хүүхдийн хам байдлыг харж байгаа л мэдээж хэрэг уран бүтээлтэй оролцолтой эргээгээд. Тийм. За бид бол шал өөр юм нэг асуу. За. Та нэг за тэр одоо яг л хийт олж байгаасан үеэс удаач байх та нэг гинт үсээ уссан тий. Тий шүү дээ. Тэр юунаас олсон юм бэ? Тэр болохоор сайн дэж биш. Аа за. Яг тухайн үедээ болохоор одоо нөгөө дайх үргэдэг шүү дээ. Аха. Тэгээ манай ээж хоёр миний дайхыг үргэх гэсэн чинь намайг одоо үсгсэн. Манай аав ээж манай эмээ миний дайхын дүрсө хөндөлөг өг гэсэн. Тэгээ би ингээд 25 нас хүртлээ яг нөгөө жил орно гэж ярьдаг шүү дээ. 25-ны жил орно гэж ярьдаг шүү дээ. Тэр үртлээ нөгөө дайха үргээгээг ингээд явцсан. Тэгээ үс хүндтэн гэд нөгөө монголчууд ч ярьдаг шүү дээ. Яалтчгүй яг үнэн байт юм билээ. Жохон би юм өвдөөл өвчм өвч ороодаг ч юм уу те. Тухайн үедээ жохон нэг тийм таг байсан байхгүй. Тэгээд үсээ усж исэн. Тэгээ бандатаа ингээд дуулаад байсан те. Учир нь бол яг тийм. Одоо нэг эсэндээ 25-ныхаа жил дээр дайха үргэлжсэн гэж хэлж байна л да. Их сонь тохиолдол байна. Би бол анх удаа юм түүх сонсч байна. Та тэгээд имээ дээр ер нь өссөн бол нэгэн зөөлөн төрлийн хүн бах тий. Аа. Уу бас яг зөөлөн гэж хэлэхгүй ээ тий. Жаахан зөрүүд мөрүүд өөрийн хараа байдаг гэж магадгүй би. Тий. Яа тэр имээ дээр амар дураараа өссөн. Одоо та нөхөртөө хамтаага ер нь анх хизээ танилцсач яаж танилцсач гэр бүл олж ирсэн бэ? За нөхөртөөгөө бид хоёрчтой танилцаад бас хэдэн жилийн хэлээсэн байна гэж юм. Тэгээ яг жилийн хэлээд яах вэ? Хамгийн гол нь одоо яг одоо энэ амьдарч байгаа хугацаанда тий. Оршиж байгаа хугацаанда одоо яг гоё бибитэй халам дулаан уур амьсгалтай тий. Би дөрөнгө хэлсэн шүү дээ хүүхдүүдтэй гоё халамжтай гоё зөв үлгэр дөөрөл үзүүлж тий хүүхдүүдтэй. Тийм гэр бүл байхыг одоо ирмэлцдэг гэх юм аа да. Хүүхдүүд тий. Манай нөхөр ч гэсэн одоо яг тэр тал дээр хичээдэг. Тий. Хоёулаа одоо юу гэдэг юм нэг бас алдаа дунаад тий. Мэдрэлт ч юм уу янз янз юм үзээд ингээд туулаад өнгөрсөн шүү дээ. Тэгэхээр одоо бид нар бол хүүхдүүдийнхээ өмнө алдах эрх байхгүй тий. Яг энэ цаг үе дээр одоо ухаарсан ч гэдэг юм тий. Тэг зөв гэр бүл байхыг л өөрөө хичээдэг тий. Та дөрөв бас хэлчихсэн нөгөө залуучууд битий салаасаа тий. Тэгээ тэрэнд бас чатаа одоо хувь нэмрээ оруулаад уран бүтээлүүдээ хийнэгээл. Ер нь зүгээр ингээд нийтлэг харахаар бодтой амьдрал дээр залуучууд ер нь юунаас болоод салчаад. Гэхдээ тэгэл мэдээж хэрэг одоо юу тиймдээ шал хоёр өөр орчинд ингээд өсө төрнөд. Бүгдээр ингээд нас бийнт хүрсгийцсэн биз дээ. Тэгээд айл айл нь ингээд хүлээцгүй байгаа шүү дээ. Юу тийм залуу юм чинь. Би бинийхээ үгийг даалгав ч юм уу те. Тэгэл эргээгээд одоо ингээд тэр цаг хугацааг их эргүүлээд ингээд харахад те. Зүгээр нэг жижиг юм дээрс болвол ингээд салцсан баг жишээ нэ те. Би бинийхээ үгийг даадгүй, би бинтэй ярилцдаггүй те.
Тиймэрхүү дутагдлууд бас байдаг юм л гэж боддог шүү. Гэтэл хүн хүний нөгөө одоо дотоод ертөнц чинь өөр болохоор би магадгүй бас буруу ярьж ижил магадгүй шүү. Энэ үүр одоо юу яриад байгаа юм мэдэн хэрэгтэй зарим юм бас тэгж ижил магадгүй. Ерөнхий зүгээр залуу хүүхдүүдтэй хасууд бол би биендээ хүлээцтэй. Тийм тэгэл хамгийн гол нь итгэлцэн шүү. Хүний амьдрал бол дахин давтагдчих шүү. Хүн ч гэсэн тэг өөрөө дахин давтагдчих шүү. Бүх хүн өөр нөхцөл байдал дээр амьдарч байгаа. Одоо жишээлбэл үүрэгэд хүн 2000 оноос хойш уран бүтээл хийж байгаа та тэнд дахиад ахуулаагүй 25 өөрчлөсөн тий. Тэр үед дахиад ахуулж исэн ч гэдэг юм хэсэг хугацаанд завсарласан тий. Тэгэл тухайн үед ингээд маш олны танил болж исэн ч гэдэг ингээд хүн болгоны амьдрал өөр. Тэр нөө эцйн дүндээ хараад үзэхлээр таны амьдралаар миний амьдралаар хин ч нөгөө минут байхнаа секунд ч амьдарч үзээгүй. Тэр нөгөө дахин татгалзахгүй кейс нэр бид нар бол ийм тийм гэж хэлэх нь өрөөсгөл болчтой юм шиг бүгд өөр өөрсдөнг гэсэн ямар нэгэн зүг очир зүйл шалтгаантай. Гэхдээ таны нөгөө эцйн дүндээ ерхий байдлаараа гэр бүл чухал үр хүүхэд чухал дээрээс нь хариуцлага гэдэг зүйлийг олол ингэж урлагийн хүмүүс болвол энэ чинь бас соён гэрүүлэх ажил хийж байгаа шүү дээ. Тэр үүднээс олол хийх гэдээ явж байгаа нь бол тун зөв юм болов гэж бодож байна. Тэгээ яа харахгүй нэг дөрөв ээжтэй хүний шийдвэр байндаа. Дөрөв хүүхэдтэй хүний ээжтэй гэмээ. Тэ. А та Сэлэнгэд хэд үртлээ байсан бэ? Ер нь сургуульд орохын өмнөх нь үртэл. Аа тэгээ ер нь сургуульд олвол Улаанбаатар дээрээ. Тийм, Улаанбаатар дээр. 21-р сургуульд. Тохойн 13-р хорооллын амьдралыг нэг нэг ингэ зургчлаад хэлээд өгөөч. Ямар хөө байсан? Одоо 13-ыг бол ер нь таньханд амар хэцүү болцсон гэхгүй юу? Аа. Хаана юу байгааг нь мэддэхгүй амар шигүү барилгууд баригдсан. 13-ын зах нь яг адилхан үзүүр нь хайлын мэддэхгүй юу? Тийм шүү дээ. Тэг манай 13 ч гоё. Одоо юу гэдэг хүн болгон л өөрийнхөө яг үсэд төрөнсөн газрыг бол мэдээж хэрэг магтан тий. Тэр нь гоё мэдрэмж өгсөн байдаг тий. Тийм. Гэтэ бас л ширүүн байсан шүү дээ. Тийм үү. Хичээлээ тараал явна тэгэл чулуу нүүлгэн хаанаас чулуу орж ирээ толгоо хаалцуулч хол ил тий. Бас л ерөнхийдөө амар юм зэрлэг. Зэрлэг байсан ч юм уу тий. Тэгэл арай ч үгүй нэг гэрлэг орж ирдэг тэгэл амар хөвчлөлтэй. Ирхэн бол зөндөл гоё гоё хөвчлөлтэй байдаг л та. Тэгээ манай ангид нэг мөнх хат гэ бэнд гэдэг юм шиг. Юусе яг нэгдүгээр ангиас 10 төгслөө бит хоёрыг хамт та. Тэгэл тухайн одоо сүүлийн үеүүдэд бол бас л яг үнийг хэлэхэд тансаг шүү дээ. Эцэг эхчүүд нь бүгд яг болцоо боломжоор машин тэргээр сургууль руу ингээ хүргээд өгчдөг тий. Бидрийн яг тэр үед бол за ослохгүй ямар ч хэснийг сургуультай ингээл анх хөтлөлөл орсон байдээ. Тэгэл тэрнээс цаашаа бол одоо юу гэдэг манай ээжч үйлдвэрийн ажилт байсан. Тэгэл нөгөө ээлжээр ажилтдаг тий. Манай аав чинь тээвэрт ингээл явчдаг. Тэгэл бас нэг хүргэж өгөх нь хомс шүү дээ. Тэгэл бага ангиас яг өөрсдөө л тэр гудмаараа дамжаал тэр сургууль руу ингээл очдаг. Тэгээ манай ангийн тэр банд болохоор цонх ингээл тогшдаг. Хичээлдээ явах гал тэгэл өглөө нөгөө хичээл орохоор ч нэг хараа бүрүүгээр жоохон харанхуй төр өгдөг шүү дээ. Тэгэл тэр ангийнхаа бандтай хоёулаа ханьдаа хичээл рүү ингээл явдаг. Манайх цагаан оронд байсан. Тэгээ тэр үед чинь нохоо амар ихтэй. Нохооноос айгаал. Эсвэл айл нөгөө нохоо нь ингээл нөгөө гинжимжээ тасалчдаг бас л амар хэцүү байсан шүү дээ. Тэгэл арай ч үгүйс нэг хичээлдээ очино. Буцаал хичээлээсээ тараал явах гэхээр хаанаас чинь бүгд чулуу нүүлгээл бас аа хөвгчлээ тийм үеийсэн шүү дээ ер нь. Та багта одоо нэг 10 жилээс ахвал олны танил алдсан гэдэг. Аа тэр үед үеийн охтууд яадаг хатарах уу? Би болохоор ерөөсөн анзаардгүй байсан юм шиг байна. Нөгөө аж ахуй хэнэггүй талтай болохоор тийм. Тэгээ тэнгүүт яг юм нэг одоо юу гэдэг хүүхдийн одоо юу гэдэг нэг гим хорог үчих юм хатарахлууд бол бас байдаг. Бээсэн байгаа байхгүй. Тэрийг нааз олж би анзаарах өнгөрцөн. Тийм. Хайрын дунууд дуулдаг. Одоо хормын арга хэмжээнд ч гэсэн дэлгүүр өргөж байгаа нь юу? Хайрын цахаа их авсан уу? Вирус авч байгаагүй шүү дээ. Тийм үү? Тийм. Талайлх үү?
Гэ нэр үнэ. Та харийн цахайг нь бас ингэ хинэггүй болохоор тоолдсон шүү. Би ч амар одоо юу гэдэг нь. Одоо яг тухайн энэ дээр найз тах нь үүнд амар эргэтэй өгч харагддаг юм баха. Аа яа. Амар хинэггүй тэгэл жоох ершүүд болохоор. Миний бодлоор айгүй хөөрхөн л хөрхөн охин л стор нэг таны хэлдгэр годгонол яваад байдгаас аа юуны хамгийн их байлданд агуулж хийжсэн нөх хамтралтай шүү. Тоглолт нь аль нь байдгийм бол UB Palace Center-т л байж тарах уу? Тийм шүү дээ. Айслоп хамтлагч нь жил болгон тоглолттой байдаг. Аа. Дандаа нөгөө цагаан сарын шинэ хоёр юм бол. Аа тийм дээ. Тийм. Тэр уламжлалч ерөөсө асар олон жил явсан юм байна тийм шүү дээ. Одоо саяхны хүртэл өнгөрсөн сарын сараар ч гэсэн бараг явж илүү. Тэрний өмнө нь орч илүү. Өнгөрсөн жил бол тоглоог баха. Хамгийн сүүлийнх дээр нэг тоглолч л уу? Тийм байна. Тийм шүү дээ. Үл тэрчээс маш олон жил тэгж явж байгаа юм шүү тийм. Сүүлийн жилүүд юм болоо гэж бодсон та. Кекнесэл дээр жил болгоо. Аа. Би давхар олчглох нөгөө нэг янз бүрийн амттай мэдмэр санагдаад байдсан шүү тийм. Хүн болгоо янз бүрийн дээ бүр манай ээж л юу хатив. Би одоо буруу хэлж юм зүйлж нь өгөрцөн итгэх гэдэг нь даршилсан. Өгөрцөн юм шиг байсан юм байна. Нэг юм сонь сонь юм гинт гинт хүсдэг юм шиг. Та яа гэдэг. Сэглэн мэсгэлэн те. Ян зонц. Би бол чихэрлэг юм дуугаса дуртай. Ялангуяа юм тоотонд дуртай. Дөрөв хүүхдээ ээж болж байгаа хүний хувьд Улаанбаатар хот. Та одоо Улаанбаатарт амьдарч байгаа шүү дээ. Ямар хаа юм ер нь хүүхдэд хэрэгэлтэй байна. Тэгэл нь хэрэг түрээд явахад хэцүү байна гэж бид нар бас мэдээ энэ төр бэлтжилээлаа. Энэ зүй бодит амьдралч таа юу гэж боддгийг. Аа. Яг үнийг хэлэхэд одоо гудамжаар ингээд амар олон цаг чим алхаж явааггүй утсан шүү дээ. Бид чинь тэгэл дандаа машин цаа. Дандаа машин цаардгүй тийм. Бүгд ерөөхдөө нэг юм хөдөлгөөний дутагдалд орсон тийм. Өөртөө мэдэхгүй л байгаа болохоос хөдөлгөөний дутагдалд бол амар орсон байгаа байхгүй. Аа. Тэгээ яг гудамж талбай одоо юу гэдэг зүгээр ингээд хайлталд хараал ингээл өнгөрөөл одоо нэг явход бол бас жаг ерөнхийдөө дутагдaltaа шүү дээ өмнө хэлгээд. Аа. Одоо тэгээ ганц хүүхдүүдийн очдог газар бол одоо нэг цэцэрлэг төрөлн тэ. Аа. Тэгээ яг ясэм дээр би ч одоо цэцэрлэгт хүрээлэнгээ бас яг юу гэдгийг ч бас сайн мэдэхгүй шүү дээ. Аа. Тэгээ яг нэг нүүрэн талд нэг хальт очиж бол тэ. Тэгээл ингээл явцдаг. Тэнт л одоо хүүхдүүд чөлөөд цаг маяг өнгөрөөдөг бах та. Аа. Тийм. Эсвэл гадаана гайгүй нөө байрныхаа гадаа. Тийм. Гайгүй орчинтой олвол тийм. Тийм. Утганы гадаа тэгж явах шиг байна. Эсвэл бол бас нөгөө нэг хашаа байшинтай айлууд бас хашаанд дотор нэг хөрхөн чадлаараа ч юм ингээд юмнуудаа тохижуулчих юм бол тэнд яваас тэгж явах шиг байна. Аа. Миний бодлоор яг тийм ерөнхийдөө амир шүүж шүүмжлэх нь хайшаа чинь тийм. Ерөнхийдөө гой хүүхдэд те багчуудад гоё ээлтэй одоо ингээл нэг дээр үеийн гоё бичлэгнүүд ингээл явж идэг штэ юм энэ үед одоо ийм байсан бах та гэл те тийм штэ ингээл сэлүүх мал зал бэлчсэн те тийм тэгэл одоо яг энэ хот газар бол амар сэлүүхэн тэгэл хүүхдүүд амар гоё одоо юу гэдэг хүндэлсэн ч их юм уу те ингээл нэг тийм хүүхдэд ээлтэй яг нэг тийм гоё эрэг одоо бичлэгүүд бол явж идэг штэ дээр үеийн бичлэгүүд те яг тэрнтэй адилхан гоё хүүхдэд ээлтэй годомж талбай тэгээд бас чөлөөд цагаа өнгөрүүлэх тиймэрхүү газрууд бас төлхөө байвал гоё юм болоо гэж боддөг шүү дээ. Аа. Тийм. Нийгмийн ажил хийх уу та ер нь? Нийгмийн ажил хийх юм дөө. Аа. Тийм. Бид рүү хэлсэн шүү дээ. Одоо өөр хаа яг надад ямар нөхцөл бололцоо байна? Би одоо яг дууга дуулаад тэр дуун дотор одоо яг өөр хаа үзэл бодлыг шингээх. Тийм л надад чадал байна тэрнээс биш. Цагтай, хязгаартай тий. Өөрөө боломжоор уран бүтээлээ сайн яалгадаг санаа шүү дээ тий. Та яг зөв нөө одоо ингээд нийтлэг бид нэр яг тийм л анаа л да тий. Нөө ингээд машин дэрэгтэй яваал ингээд ерөөсөө үрэлэнгүү орчноо анзарахгүй хүүхдүүд тэгээ бас зарим тохиолдол тий. Таныг би мэдэхгүй юм ер нь хүүхдүүдтэй ярих ч завгүй ингээл айгүй юм завгүй л амьдралууд өрнөд байна л да. Гэтэ таныг бол би таны хэлж байгаа ярьж байгаас ингээ харахаар хайрцсан уу гэр бүл дээр нь айгүй сайн цаг зарцуулдаг. Төрлийн юм болов уу гэж тааж байна.
Та хүүхдүүдтэй ер нь хэр харилцаа холбоотой байдیں۔ Оо ер нь тэгээд чинь л яах вэ? Тийм шүү дээ. Одоо ингээл хичээл эхлэнгүүт өгөөсөн үзүүдэг ажил эхэллээ шүү дээ. Тэгэл цагийн зүрэгтэй болохоор тэгэл томын бол ингээл манай нөхөр хүрээдэг чинь өглөө тий. Өдөр бол хоёр багыгаа би ялцчих. Гэл хүргэн орой аавн гэл цогцоллол тий. Яг л хүүхдүүдтэйг ингээл тулж ажилтдаг. Тэгэл давтлаг одоо юу юу чийдэ тий. Сургууль дээр ямар үйл ажиллагаа болж тэгэл бүгдэнд нь зөв нь юу нь бол нөгөө яг манаач ижилдэг шиг тий. Манаач чи тэгэл хүүхдүүдтэй хараал ингээл хүлээгээл яс зөв штэ ер нь зөндөл гэдэг тэрэнд нэг төөрдтгөө яа тэгэхээр миний идэгтэй тэр үүрэг хариуцлага юм чинь тий. Одоо чин тэндээ харьцангуй бас ганцаараа гин явуулаад одоо юу гэдэг юм бас айгүй ослтой тий. Аюултай яах тал тэгэхээр л нэг тавтай ярьдаг нөө ээлтэй байж чадахгүй гас тий тий тий. Одоо учиргүй амир шүүмжлээд ярьчих юм бол бас хэцүү тий. Гэхдээ ерөнхийдөө бол бас тийм гоё нөхцөлийг би бол бас ойл гэж дотроо ер нь боддог штт. Яг зөв тантай иймэрхүү юм яриад байгаа нь нөх амир нуу таны хувийн амьдрал дурлаад байгаагаас илүүтэйгээр та өөрөө урлаг соёлын төлөөлөл тэ тэ дээрэс нь зүгээр чиний төлөөлөл ш нэгэн цаг үед байлдан дагуулж явсан юм хүний хувьд таны үзэл бодлын юмуд бас нийгэмд чухал бас ингэдэг нөө нэг сонсох ёстой нэг юм болов гэдэг талаас нь яриад байгаа шүү. Ойлгож байна. Та ингэ зөндөө янз бүрийн ингээл одоо халтуурны гэж ярьдаг да тийм ингээл нөө нэг урилгаар ингээл очил дуулж ингээд уран мэтэлээ өргөжлөөсөн байгаа. Энэ дунд зөөр хөгжилтэй болж исэн төв хөөдөг. Арга хэмжээнүүд дээр үү? Тий, ингээл одоо дуулаач яа нэтригээл санал тавиал ингээл зөндөл юмнууд олж байгаа шүү. Энэ дунд хөгжилтэй юм явуул байдаг. Магадгүй найз нөхд ч гинт дуудаад өөрөд ирээд дуулаад өгөөч үрэ мүрэ гэдэг ч юм уу тийм ингээл янз бүрийн мэдгүй хөгжилтэй байж болно бэрхшээлтэй ч юм уу юм юу гэдэг юм. Урлагийн одоо тэр нь урлагийн хүмүүсийн тэр хөшигний ардх амьдрал бас их сонирхолтой байх юм уу гэж бодож байна. Би болохоор ингээм одоо яг мэрсэр ингээд найз нөхд одоо юу гэдэг чинь тийм ингээл гуйдаг штэ. Яалцчгүй юм гарчлаа гэж цагийн тулгаал ингээл хэлждэг. Болж өгвөл бас найз нөхд хүмүүсийг бас гомдоочгүй. Яг л очиод дуулаад үлээх надаас юу гомтой те. Мэдээж ирэв бас одоо юу гэдэг юм амир твцсэн болвол над руу хандж байгаа штэ. Тийм болохоор хүмүүсийг бас гомдоохгүй байх хичээдэг. Аль болох бас нэг юу гэдэг юм тэр одоо намаг гэж зөриод яг одоо хүндлээд гуйж байгаа тэр шалтгааныг одоо бас үгүйсэхгүйгээр очиод дуулаад өгчийг бас хичээдэг. Тийм. Яа тэгэл янз янз зинэттэй байж лээдэг. Гутал хувцаа мартахаас ихсүүлээл тий. Хүний юм юм эвлүүлж юмсэл дуулахаас ихсүүлээл зөндөл тийм янз янз юм. Мэддэг хөвчлөлтэй юм байж лээдэг л та. Таны дуусан дуунууд ер нь энд энэ дуулагдаад явхаар та ямар байдлаар хүлээж авдаг гоё байдг юм уу? Эсвэл бол нүүд талда гоё штэ. Яг нэг талда бол гоё байхах тий. Гэтэ энэ зөвшөөрлийн асуудлыг та ер нь юу гэж бодд юм? Яг энэ ч нь болохоор ингээд сүүлийн үед л яг гарч ирээд одоо ингээд манай урлагийнхан ч тийм бас яг албажуулаад тийм тэгэхээр бас соёлын яам гэсэн тэрийг дэмжиэд одоо юу гэдэг ингээд яг албажуулал явж байгаа. Дүнгийн эхэлж байгаа ажил ахалтаа би санаарай мэдхгүй байна. Хүн хүний үзэл бодол өөр. Яг уу мэдээжэр мөнгө санхүү яригдчихж байгаа учраас тийм а зүгээр яг гоё хүмүүст түгээх талаараа гэдэх юм бол дуулчлыг л тийм ягаад болтгүй. Мэдээж хэрэг тэр хүмүүсүүдийн чинь амийг хорьж дийлэхгүй юм чинь. Өөрийнхөө дуртай, өөрийнхөө сонирхсан сонсдог тэр уран бүтээлийг яагаад дуулаад явуулахгүй гэж. Тэ. Ойлгох хэрэггүй хайр, энэ миний хайр гэд энэ хоёрыг хэлвэл тайл аль нь сонгох вэ? Энэ хоёрын нэг нь гэвэл. Яг уу хамгийн одоо анх дуулж исэн гэдгээр энэ миний хайрыг сонгох байх л та. Ерөн тухайд дууны үг хипхоп одоо хамтлагууд дууныхаа үгийг яаж өөрсдөө бичдэг байсан юм уу? Дандаа өөрсдөө шүү. Одоо хипхоп хамтлагууд бол хүнээс үг аавна гэж болохгүй шүү бид нар шиг. Би жишээлбэл одоо нэг дуугаар гаргахын тулд хүнээс үг бичүүлж аавна. Амар ялгаатай байгаа ч тийм. Хипхоп хамтлагууд бол тэр
хийлгсэн аян дээр өөртөө үгээ яг хийдэг. Өөрөө өөртөө хаадаа яг юу гэдэг яг төрхөнд зориулсан ч юм те өөртөө яг жанрт зориулсан. Тус тусдаа үг биччихэл нийлүүлэлт нэг дуу болгочтдаг штэ юм сонио. Тий. Тэр ч одоо бас авьяас үү. Тэгээ яг тахилтын хэсгийг болохоор та өөртөө бас зохиож өгнө. Аа зохиож өгсөн та дуулж штэ. Гэтэ аялгау юмнуудын яад юм. Одоо эн миний хайр гэлтэй. Тийм бас цаанаас та өчнөө та бас энийг ингэж импресас хийж өөрчилж мөрчилт юм уу яадаг юм. А сүүлийн үед бол мэдээж бас ганц нэг юм аялгаануудын өөрчлөл ингээл бас шинжлэхэд дуулж байгаа. Тийм. Тэгэл одоо юу гэдэг манай эд чинь бол өөртөө яг дууны хайд ай болоод нөгөө гайдыг гаргаж штэ. Тэгэл үгийн зоогоо тааруулалт дуулан зарим нэг үг нь магадгүй болохгүй байвал яг дуулж явахтаа солигддаг өөрчлөлтэй жишээ нэг юм үү тийм жишгээр л дуулдаг. Тухайн үед ингээд дуу өгчмөө ер нь яаж бэлддэг байсан бэ? Зүгээр ингээд ер нь ерөөхдөө дуулаад байдаг уу? Тэ бас нэг та чинь мэрэгжлийн сургалт төгссөн юм чинь ингээд гама муншаас хавлал яадаг л хэлтэй. Ер нь өслөөд л яадаг юм. Прогонд нь энэ гэж ярьдэн шүү дээ. Би болохоор нэг тийж айхтар тийж юу яадаг юм аа. Таар нь ер нь л нэг юм бэлддүүлж шууд юм шиг аа тий. Яг ингээд дууны үгээ хар чин аяа ингээд сонсчин тэгэл явж байгаа л студид ирчихвэл тэгэл чийжилсэн байдаг. Зүгээр ингээд ганц хоёр ингээд гүйлгэ харчин шүү дээ. Тэгэл хүн хүний онцлог л байдаг хаалтай. Та гэхдээ ер нь бас өөрөө хипхоптой төрлийн хүн юм шүү. Та энэ үглий барья гэж бодож ирсэн үү? Надад зохихгүй шүү дээ. Зохих аа. Зохихгүй. Тэр чи гоолоны темперэнт одоо юу гэдээ бас тохируулж явах хэлтэй. Одоо тийм нэг гимнаж энтер чи ингээл манга нарийнхаа олоор ингээл үйлчлээ шүү дээ. Тийм тийм. Гэтэ яах вэ? Юу л дээ? Одоо юу гэдэм бэ? Англи хэлчин бол айгүй гоё ингээл сонсогдоод байна шүү дээ. Аха. Тэгээ Монгол хэлч одоо юу гэдэм бэ? Одоо би юм өглөөд ингээд зохимжтой сонсогдохгүй үгүй гэдэг чи амар асуудалтай шүү дээ. Та яг тэр нь таныг хайрцагдсан уу? Ерэн зүгээр өглөхгүй л гэж бодсон уу? Чадахгүй шүү дээ. Чадахгүй нь хайрцагдсан уу? Ерэн гэхдээ танд ийм пашн буюу нэг юм хүсэл эрмэлзэл бол байсан уу? Өглөх. Уу ерэн бол байдаг. Яа тэгэхээр хажуучаас та хүмүүс ингээд алаа лаахлаар тийм байдаг тийм. Гэхдээ чадахгүй. Тэг яг өөрөө өөртөөхөө яг хэмжээнд төлөвсөн дээр л дээ. Зохихгүй л дээ. Айстопто нийт хэдэн дуу хамтарч ийсэн? Айстопто та бас нэг 8 9 дуу юм уу? Тоолж үзээгүй юм байна. Тийм их юм. Тийм шүү дээ, олон шүү дээ. Та дурдаач юу байна? Энэ миний хайр байна, ойлгохгүй, жаргалдаахгүй зов. А жаргалдаахгүй зовлоо. Тийм. Тэгээд буцаачлахгүй хайр гэдээ бас. Аа за тийм. Тэгээд ээжтэйгээ дуу байдаг. Уухан цэнгэр хавр байна. Аа сүулт хөдөлмөр мандтгаа гэдэг үг хэлсэн байдаг. Зөндөө байтам. Өөрч нь айстов тий. Нэг сэргээч нэг дуулсан тий. Аль дуугаас сэргээч дууллаа. Гэтэ дахиад нэг хэдэн жилийн өмнө л ахал та. Нэг дуугаас сэргээч дуулсан юм байна. Ойлгох хэрэггүй аа. Ойлгох хэрэггүй хариг тий. Сэргээч дуу. Нэг эмгтэй өвлөлтэй дуулжаас шүү дээ. Аа тэр чи хэдэн онд юм бэ? Тэр чи одоо 2009-10 онд юм уу? Аа. Эргээгээд бэлдээл хамтдаа ингээл дуулаад яхад ойл эдгэх тийм шүү дээ. Яг л мэдрэмжүүд нь яваад. Гэтэ тухайн үед одоо нэг дууг ингээл сэргээж ш дуулж байгаа нөхцөлэд л тухайн үед ингээл тэр дууг бүтсэн төөх бол таны ингээл толгоонд байгаа шүү дээ. Аа. Нөхцөлэд л шал өөр болж байгаа. Өөр өөр. Стүүд тий. Тийм. Анхны юм чи анхны юм л ахгүй тий. Жохон айцтай төвшөртэй. Тэгээ одоо яг энэ микрофон нөгөө чихвч идэртэйгээ бас сайн харьцаж мэдэхгүй те. Аа. Амар ингээл гинэн дуулцсан байгаа шүү дээ. Аа. Дараа дараагийн удаа бол бас хөөхөн ингээд туршлагатай болцсон. Яаж дуулах уу гэдэг нь мэддэг болцсон те. Мэдгүй яа ч юм бүр ингээд хоногцсон боллоо шүү дээ. Зүгээр л яг л энэ зөвчлөөс өөр ямар ч илүү зөвчлөл байхгүй юм шиг л зүгээр санагддаг шүү дээ. Зарим талараа нөө нэг лайв яг концерт энтер дээр нэг юм хоолоо хүрхгүй алдчих байгаа эсвэл нэсгүүд бас байдаг шүү дээ. Тэр мэр нь хүртэл ингээд нэг гоё тийм юм байгаад байдаг. Одоо та эд маань дахиж гоё уран бүтээл бүр шинэ хийх болов яах вэ? Тэгээ одоо юу гэдэм бэ? Ирээдүйн цагийг бол тий ирээдүйн цагийг бол ингээд бас яг тааж хэлэхэд бол тийм шүү дээ. Тийм магадгүй яг бидний яг мөр зэрэгцээд ингээд явж исэн
хамтлагууд манд санал тавих юм бол үгүй хэлэхгүй бах. Тийм ээ. За тэгвэл бас бодоор. Аа яг залуу үетэйгээ бас үрээ хамт та уран бүтээл хийвэл цогцол гэж юм байна шүү дээ. Тэгэхээр тэр чинь бас айгүй сайн бодчих хийх болохгүй л дээ. Тийм ба. Ер нь. Гэхдээ муугүй юм шиг ээлээ. Одоо бидний харснаар бол одоо зөндөл хүмүүс яг хоорондоо хамтарч уран бүтээлүүд хийж шүү дээ. Гойгой уран бүтээлүүд дуунууд хийж ин тээ. Бүр хуучч бол одоо нөө сарантай ихч тэгэл хурд хамтлаг үртэл ингээл хамтдаа дуулаад байна. Тэгээд бас хөрх юм уран бүтээлүүд гараад байгаа нь бол гой санагч байна. Одоо ялангуяа бид нар нэг юм яг дундын үе юм шиг байгаа тээ. Ингээ хууч ах ихч нэгаа ч үддэг. Одоо залуу үеийнх нэг ч бидрээс сонсч шүү дээ. Тэгээд угаасаа нөө нэг нэг социализм дуусаа шилжиж мэлдсэн үе юм шиг. Сүүлийн залуучууд ихтэй амар авист болсон тийм. Үзэж харж байгаа юм шал өөрсдөө амар гой боловсруулдаг болсон. Одоо тэгээд хүн хоолойны сайнаар бас дуулахаа болцоодох шиг шин ч нэг автотун нөлөө юунууд ашиглаж ингэж нэг хоол аягүй хувирагд. Та нэр энийг юу гэж боддтой. Уу яах вэ нөгөө би хилээд байгаа шүү дээ. Цаг үе тэгэл. Цаг үеийн яг тийм болчиход байгаа байхгүй юу? Өөр явах гэж. Өөр амар ингээд нөгөө мэрэгжлийн төвшөнд бүр ингээл нэг дуулд тэр дуунууд хаяад бас чихэн жиртэй ч үтэн тий. Тэгэхээр чи сонсдог юмнууд нь айгүй өөр болсон. Нэг хоол шаардахгүй мөртлөө яг ингээд хүмүүс яг тэр тэмдэн тааруулаад сонсоод ингээд сурцсан тий. Тэмэргүй дуунууд л ер нь айгүй хөтөлхөө гараад идэг болсон юм шүү тий. Юуний таны ингээд хийжсэн одоо дуунуудтай цомог байхгүй юм чинь зүгээр хамгийн их одоо гоё юм борлуулагтад одоо байхгүй болсон тийм энэ чинь хоортсон ийм юунуудаас гоё хадгалцсан тийм юу байгаа юу CD CD касет масет ингэж юу н цуглуулдаг уу энэ одоо надад цуглуулга гэхэр байдаг юм аа тийм мөгөөд хоёрын яг 2005 онд гарч ирсэн чиний харин нэртэй CD ерөнхийдөө байдаг. Дээр үед ч юм бол тэгэл яг манай ээж аав өдр бол ер нь айл болгонд пянц. Айл болгонд тийм пянц тоглуулагч өдр бол байдаг байсан шүү дээ. Ер нь пянцнууд л ер нь их байдаг байсан юм да. Тэгэл ах нар эгч нар гуугаал авчин тэгэл тухайн үед ч нэг хадгалан гэж байхгүй шүү дээ. Одоо хадгалж исэн болвол нь тий. Нэр тийм юм. Гой тэгэд нөгөө нэг хамтарчсэн нь хамтарлууд энэ төрн орцсон тэр уран бүтээлүүд ингээ хадгалж исэн бол бас айгүй гоё юм болоо гэж мэдээж хэрэг яг бас хамт дуулж исэн хамтлагуудын надад дурсал болгоод өгсөн сэдний дээр байга л да. За тэднэр чинь бол өстой чулуу болох юм шиг. Тийм гоё тэгэд эргээгээд цөөхөн ч гэсэн бас хөөрхөн. Тийм. Оо хүүхдүүд чинь ч гэсэн гоё юм өв болоод үлдчих юм шиг. Тийм. Гэж нэг бодож байхын тэгэд одоо дахиж ер нь тоглолт ханаа хийх үү мэдээж эхлээд болол урт даваад авах байх тийм урт шинэ хүүхдээ үлгэж жаад ингэж явах байх гэхтээ нөгөө ирээдүйн цаг дээр асуугаад байгаа нь таны хэлдгэр ирээдүйн цаг бол өөртөө тодорхойг гэхтээ энэ ч нөгөө нэг таныг эргээд ирсэн болохоор хүмүүс ч гэсэн хүлээлттэй хүмүүс байгаа шүү дээ таны сонсдог юм гой найз нөхөд фанат фенүүд тийм бас ингэж чих тавьж байгаа бол бас мэдээд авахтэй гэвэл тоглолт тэгээд хэцүү л дээ. Аа. Тийм бүх юмыг өөрөө яг гардаг цохон байгуулна. Тэр олон хүмүүсүүдийг цуглуулна тий. Аа. Айгүй хөдөлмөр ордог учраас тоглолтыг бол нэг тийм ойрын хугацаанд бол миний төлөвлөгөөнд бол байхгүй. Аа. Тийм. Гэтэл би бол таныг ямар нэгэн байдлаар бас гоё нэгэн туцаад ирсэн юм чи тоглолт юм хийгээсэй гэж хүсэж байна. Тэр нь одоо жишээлбэл гоё юм. Заавал амар том нүсэр ажилтай биш те жижиг гэн ингээд гоё юу идэв ш нь нэг VIP байдлаар те нэг гоё юм нэг гоё юм татны хүмүүстэй зориулсан ч гэдэг юм уу те багтуу төрсөн өдрөрөө ч гэдэг юм уу те гоё гоё хийх шийдлүүд бас нөө орчин цагаад байгаа гэдэг шиг байдаг болсон юм шиг тийм миний тоглолт болохоор яг миний одоо channel дотор яг YouTube дээр байгаа тийм магадгүй бас сонсож байгаа сонсогч нар байвал амаг сонсдог тий. Үзэж амжаагүй байвал бас миний тоглолтыг сонирхоод гоё үзэж болно шүү. Тий, YouTube дээр тоглолтоо яг бүрэн хэмжээг нь тавьсан байна. Таны channel ч болохоор тий. Ямар нэртэй байлаа? Сингэр үрэ. Сингэр үрэ гэдэг нэр байгаа.
Та тэгэд одоо ер нь цаг шувтарч байгаа юм байна. Гэхдээ хоёулаа нэгэн тал хүмүүс ярьж байгаа юм чинь яаж ингэж гоё залуу гараад тээ. Тэ. Спорт төр хичээлдэг үү? А тухайн үед бол фитнесээр хичээлдэг байсан. Тэгээд яг сүүлийн жилүүдэд бол тэгээд амар ядраад идэх болчтой юм лээ. Аха. Тийм. Тэгэл одоо нэг хүүхдүүдтэй цаг зааваар зарцуулна гэхээс чи тэр чинь ингээл ийм нарийн яг ийм цагийн нөгөө төлөвлөгөөтэй байх хэрэгтэй тийм. Гэхдээ ер нь харьцангуй сүүлийн хүн болгонд фитнесээр хичээлж шүү дээ. Янз янзын өөр өөртэйгээ дуртай тийм спорт ямар хичээлээ. Зарим нь бол гоё бүжгэнд явж байна тийм. Наста гэлтгүй ингээл хүн яг нэг хөдөлж явах хэрэгтэй юм шиг үлээл тээ. Тийм. Одоо тэгэл төрснийхаа дараа бас мэдээж яг турна гэдэг асуудал байгаа тээ. Тэгэхээр бас яг юугээр оролдож яаж одоо яг хөдөлгөөний дутагдал болоод тээ. Энэ одоо таглалт эмхтэй үнд яг эмхтэй хүн болгонд л яг тохиолддог тээ энэ юг. Одоо яаж шийдэх мэдэхгүй л юм л та. Манай нөгөө өглөөний хөтөлбөрийн нэг хөтлөгч залуу мэн имч залуу байд. Тэгэд төрсний дараа хурдан бас жингээ хайж турах бол тийм сайн биш гэж ярьдаг юм байл. Тэгэхээр яг зөв та бол мэдээж чон өөрөө төлөвлөн. Гэхдээ бас та битээр үзээ сууж байгаа мэтэчтэй л заавал битээ одоо би танд ч гэсэн хандж хэлж байгаа юм тийм. Одоо энэ ийм гоё уусаа энэ гоё дур булам үе хэлсэн шүү дээ. Заавал битээ турах гэж яараарэ. Тийм шүү дээ. Тэ нөө бас ярьдаг шүү дээ тийм нөө эн чин ер нь монголчууд энэ хүүхдээ өхөрөө хооллох тийм болол маш их одоо тэрийг чухалчилдаг гадныхнаас илүү барууныхнаас илүү ч гэдэг юм уу чухалчилдаг. Тэгээ дээрэс нь тэрэндээ бас их ач холбогдол өгдөг. Тэгээ ер нь нэлээд удаан ч хөвүүлчих юм юутай байдаг тийм дадалтай байдаг. Нөгөө талаар бол энэ 7 хоног баха бас нөгөө нэг өхний сүний 7 хоног гэж явж байгаа юм лээ. Тэгээ нүүбэс бас өнөөдөр хүн ирж зарчнаар оролцоод ярьсан. Тэр бас нөө өхний сүний ач тус бол маш их. 6 сар хүртэл бол дан хөрн. Ерөөсөө өөр юу ч усчлуулахгүй ингэж хооллохыг ол зөвлөдөг юм лээ. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллага нүүбээр бас. Тэгээ ер нь бол тэндээс хойш ингээд нөө хооланд ус мус ч юм уу нэмэлтээр өгч болно. Тэгээд 2 нас хүртэл нөхөлгийг ер нь ол зөвлөдөг юм бэл. Тэр одоо би танд зөвлөд байгаа ч юм уу тий үзэгчтэй бас хандаж хэлж байгаа юм уу хайлан чамаагүй ямар ч юм энэ чухал мэдээлэл болов гэд бас. Хөрөл чи танаа лайвыг ч гэсэн үзэж байгаа. Бас туршлагатай ээж нэр тий эгч нэр байвал бас гоё комент хэсэг дээр гоё зөвлөгөөнүүд бичвэл бас тий хэрэгтэй. Тэгээ та одоо ер нь би бас нэг заавал асууя гэж бододсан асуулт. Түндөө хамтрал хийсэн юм чинь. Дахиад яг үүр ингээд за тэр үнтэй л ч юм уу тэр хамтлагтаа нэг хамтарчхан заавал гэж боддог тийм хамтлаг байх юм хамтрал. Одоохонд бол яг үнийг хэлэхэд байхгүй. Байхгүй. Тийм. Бүгдэн хамтарцсан. Тийм. Үгүй яг уу юу гэдэг нь нэг лимит болцсон гэдэг шиг тийм. Ерөнхийдөө хугацаа нь болцсон. Тийм. Тэгэл яг одоо өөрийнхөө л уран бүтээлүүдээ гоё хийгээл. Хүмүүст гоё эрэг хандлагыг тийм. Төрүүлээд тэгж явахыг л ер нь хэдэ ирмэлтж байгаа. Бичсэн дуу байгаа юу? Бага. Бичсэн дуу байгаа. Аа, одоо төрснийхаа дараа ааха. Эргээгээ дуран бүтээлээ яг хийх болохоор одоо дүрсчүүлэх ажлууд үлдсэн. Клипчүүлж. Тийм. Үрээ хийц 2 гээд бас хийц нэгтэйг адилхан. Аа. Тийм бас дуунууд маань ерхийдэ одоо яг хөгжмүүд нь бэлэн болж байна. Тэгэхээр энэ чинь юу гэдтэй тэр нэг үүрэг хийц нэг чинь бол цомог биш дуунууд. Хийц дуунууд зүгээр байх гэсэн үг шүү дээ. Одоо тэгэхээр яг тэрэн шиг юм альбом гэхээр одоо бас нэг цомог л олцоод байгаа юм да. Юу гэж яриа вэ? Попури гэж яриул зүгөө тэг. Яг тийм хоёрдахыг нь гаргах нь шүү дээ. Одоо тэгээд ерөнхийдөө бол энэ хүссэн хайр гэдэг дууныхаа араас бол тэр хүн гэд бас тэр хүн тийм дуу гарч байгаа. Нэрнүүдээ яаж өгд юм таарын дууныхаа? Өө тэгэл нэрээ өчөө дуугаар бичсэн юм уу? Яа тийм. Яг ингээд нөгөө нэг мэдээж хэрэг шүлэг бичүүлээд авч байгаа шүү дээ. Тийж аа. Тийм тэгэл ярилцж байгаа л нэрийн солихоор солиол тэгэл яг юу өгөх гэдэг юм те.
тэрнээсээ бол болоо тэгэл. Тэр яг утга санаанд нь хамгийн зохимжтой нэр нь юу байна гэж яддаг хэрэгтэй. Тэр одоо тэгээд энэ яг шин хүссэн хайр гэдэгний араас гарч байгаа тэр хүн гэдэг бол магадгүй бас залуучууд гоё сонсох дуртай дуу болж магадгүй гэж бодож байгаа. Тэр нэрний хувьд бол бас нэлээ тийм нэг хүлээлттэй тэр хүн гэж гэрч энэ ямар ч хүн юм те. Тийш үү. Хинт ч зориулах гээд байгаа ингээл айгүй олон юм бодогдох юм байна. Тийм дуунууд бол ерөөдөө хийцэн байгаа. Аа. Тийм тэгэл одоо уран бүтээлүүдийг бол заавал нэг дүрсчүүлээд те. Аа. Тухайн үед бол юу гэдэг миний царайг бол баг мэдэхгүй шүү дээ. Хоолоог л мэднэ. Аа үүрэгэл дуулаад идэг. Магадгүй зарим нь бол одооноос ламаг аа үүрэг гээд байгаа чи ийм царай төрхтэй дуучин байдаг юм биш тэгээд таньдаг болчихж басан магадгүй. Тийм тэр үед ч юм бол зөвхөн эфемер дуу юмтай. Тийм ярьслаг ахуур чин ингээл зөвхөн сонин дээр ингээл бичигддэг баг зураг тавьдаг тавьдаггүй. Хоёрын хооронд тийм үес шүү дээ. Тэгээд концертуудаас олол харчихсан байна. Тийм тийм. Ер нь бол тэр нэг нийтлэгээр бол таны хэлж байгаа санаа нийтлэгээрээ бол тэгж харддаггүй. Тийм, өнөөсөө одоо танилцах ч юм уу? Энд тийм тааралдгаараа аа энд дуу чи хий дуулдаг юм уу? Нэрийг чинь л мэдээд тахаас биш нөгөө царайг чи ер нь юм тогтоож харж байгаа юм биш гэдэг юм тий. Тиймэрхүү одоо энэ зөвтлөд аяг хэдэг аахгүй. Тэгээд тухайд бол бас л яг л нэг юм дэлхийн гэн ч одоо Монголдоо угаасаа тийм л юм чинь дэлхийн төв нэг амар том одууд юм нөгөө баримтат кино мөн яадаг шүү дээ нөгөө аа яг шавталт яг л тийм байсан шүү дээ. Үнэхээр гоё байсан шүү дээ. Гоё. Одоо яг зэрэтлүүд бол яг үнэн сэтгэлээсээ нөгөө залуучууд амар гоё шимтэж үздэг тий. Гоё. Тийм үйс. Одоо тэгээд тухайн чиг эд хайранда шатаж явсан залуу үе тухайд одоо залуу байсан тий залуучд бол одоо бүгдээрээ сайхан юм аав ээж нар олцсон байх тий штэ бүгдээр одоо амьдралын тогтцооцсон тий өөрсдөө гэсэн ажил хөдөлмөрөө хийгээд явж байгаа тийм гоё залуучууд болцсон явж байгаа л та нас нь ч гэсэн насыг бодсон ч гэсэн тий за тэгэд тэрний нэг адил таа ч гэсэн бас их гоё юм чинь дөрөв түүхтэй ингээд хүлээж авах гад тэгэд ер нь бол яг энэ мөч дээр бас бидний урилгыг хүлээж аваад ирсэнд бол маш их баярлалаа. Тэгэд хөнгөн гоё ярилцж бас нэг их толгой ажиллахгүй ярилцсан болов уу гэж бодсон та. Кекэн таалагдсан уу? Гоё амттай байна. Тийм. Намайг ч гэсэн бас ураад тий. Яг гоё хоол идүүлээд. Хоолыг харин тухтай идүүлж чадсан гоо тий. Тийм бас чөлөөтэйгээр ярилцаад бас өөрсөнд маш их баярлалаа. Жирийн юу нэ хүнтэй танилцаад нэг хоол идээ суух юм аа иймэрхүү л яриа өрөндөө зүтээ юу гэж бодсон юм бэ? Тийм шүү дээ, тийм шүү дээ. Тийм. Нэг их ахтар бодоод нөө за хариулт нь юу лээ гэдээ ахгүйгээр те ийм хөнгөө ярилцаад нэг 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 таньдаг яг тийм мэдрэмжийг л бид нэг чи хадгалаа гаргач гэж бодоод үү цараад. За тэгээд та дүүл ямар ч суудахгүй амарчих юм байна тэгээд тэрэнд нь одоо эрүүл инх те гоо ингээд сайхан ингээд хүүхдэд төрүүлээд ингээд хүлээдэг даасаа гэж хүсэж байна. Тэгээд дээрэс нь бас гоё амарчаад сайхан ирчүүч ороод сайн ингээд амарчгаад тий. Эргээв бас гоё гараад ирээсэ гэж хүсэж байна. Тэгээд энэ таны сайн хэлдэг тэр хүн гээл тий. Энэ уран бүтээлүүд нь гоё дахиад амьлаад удахгүй гарч ирээд олон хүмүүс юм бас зүрх сэтгэлийг баясгана гэж ярьд нь шүү дээ. Тийм болоос л гэж хүсэж байна. Сайн сайхан бүхний хүсье. Баярлаа. Баярлалаа танд.